За тэгээд энэ өдөр бид нар улсын хурлын ээлжийн сонгуультай холбогдуулан бодлогын мэтгэлцээнийг хийхээр бэлдээд байна. За тэгээд өнөөдрийн мэтгэлцээнийг удирдан явуулах модераторуудаа танилцуулъя. За iTools компани захирал, гүйцэтгэх захирал Тамир байна. За тэгээд Dreamers нэгдийн зохицуулагч мөнх хоёр миний би өнөөдрийн мэтгэлцээнийг хөтлөн явуулах болно. Ингээд Dreamers-ийн дуудлагаар мэтгэлцээнд хүрэлцэн ирсэн зочдыгоо яг одоо энэ дээр уурцгаая. Улсын хурлын 28 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч, Монгол Ардын намын дэргэдэх нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Осрын уучрал таныг урьж байна. Улсын хурлын 21-р тойрогт зөвхөн электрод эвслээс нэр дэвшигч хүн намын дэргэдэх залуу хүн клубын ерөнхий зохицуулагч Бадарлын Мөхтөл таныг урьж байна. Улсын хурлын 24-р тойрогт ардчлан намаас нэр дэвшигч ардчлан намын дэргэдэх ардчлан залуучуудын холбооны ерөнхийлөгч Сүхбаатарын Эрдэнэ Олд таныг урьж байна. Улсын хурлын 27-р тойрогт та бидний эвслээс нэр дэвшигч Монгол Ардын хувьсгал намын ерөнхий нарийн бичгийн дарга Буягийн тулах таныг урьж байна. За хилэлцүүлэг маань мэтгэлцээ маань өнөөдөр одоо ийм дөрөн эрхэмтэй үе тэнгийн өхөр хонь жилтэй ийм залуучуудтай мэтгэлцэхээр одоо бид бэлэн болоод байна. Өнөөдрийн мэтгэлцээний сонгуулийн сурталчилгаа эхэлсэнтэй холбоотой одоо явж байгаа учраас бид нар сонгуулийн тухай хууль за тодорхой дүрм журмын хүрээнд үйл ажиллагаагаа явуулах болно. За мөн Улсын одоо онцгой комиссаас гаргасан зөвлөмжийн дагуу цөөн тооны үзэгчдэд явуулж байгаа гэдгээрээ бас онцлог болж байна. За тэгэхээр одоо та бүхэндээ ерөнхийдөө өнөөдрийн мэтгэлцээ маань ямар дүрм журмаар явагдах вэ гэдгийг одоо товч бас танилцуулъя. Үндсэндээ бол бид нар үндсэн 5 сэдвийн хүрээнд нэр дэвшигчд маань одоо өөрсдийн бодлогын шийдвэрүүдэд оролдуулах байгаа. Нэгдүгээрт нь бол мэдээж залуучуудын хөгжил, тэ хөдөлмөр эрхлэлтийн чиг хандлагын талаар ярилцсан. За дараа нь бол гарааны бизнес шин боломжуудын талаар, за мөн эдийн засгийн чиг хандлага, инновацийн одоо талаар, за тэгээд технологийн хөгжил гэсэн үндсэн 5 сэдвийн хүрээнд одоо оролцогчд маань өөрсдийн одоо нам эвслүүдийн мөрөө хөтөлбөрүүдэд бодлогоор одоо өрсөлдөж ярилцах байгаамаа. За тэгээд мэдээж мэтгэлцээ учраас бас тодорхой хэмжээний дүрм журамтай байх ёстой. Тэгэхээр үндсэндээ бол бид нар нэг оролцогч маань нэг асуултанд 2 минутанд багтааж хариулах байгаа. За мэдээж нэг сонгуулийн сурталчилгааны дагуу бол эрэх тэгш асуултуудыг бол дунд нь асууна. За тэгээ 2 минутанд багтааж одоо өөрийнхөө нам эвслээс төвшүүлж байгаа мөрийн хөтөлбөр бодлогоо тэ хувь хүний үзэл бодлоо бас хариулах байгаа. За мэдээж бусдыг одоо ярьж байхад дундуурн саад болохгүй яг өөрийнхөө өгөгдөж байгаа хугацаанда та бүхэн маань ярина. За мөн бусдыг гүтгсэн одоо доромжилсан тэ зүг бүс үг хэлдэг ашиглахгүй гэдэгт бол ихтгэлтэй байна. За ингээд асуулт маань яаж явах вэ гэхээр за би ихний асуултаа ихний үнээс асуухад тус бүр ээж дараалалаараа ингээд нар зүв тойроод асууна. Хоёр дахь асуултыг өнжөөд хоёр дахь хүн маань ихэнд ингээд хариулад ингээд ийм тойрог байдлаар бид нар маань өнөөдрийнхөө мэтгэлцээний дүрмийг одоо гаргаж байна гэсэн үг байгаа. За сонгуулийн сурталчилгааны ажил бол эхэлчихсэн байгаа. За энэ хүрээнд одоо тойргуудаараа явж иргэдтэй маш олон уулзалтуудыг та бүхэн хийж байгаа. За эдгээр уулзалтуудад ер нь залуучууд хэр хамрагдж байна вэ тий? Ер нь одоо залуучуудын итгэх хэр байна? Залуучуудын одоо сонголт хийх иргэд та бүхний мөрийн хөтөлбөртэй танилцах үгийг сонсох одоо тэр хэр олон залуучууд цуглаж байна ер нь уулзалтын үед энэ талаар асуугаад эхэлчээ. Учрал гүшүүн. За өнгөрсөн хугацаанд бид одоо уулзалтуудыг өдөр бүр хийж байна. Гэхдээ энэ жилийн хувьд бол нэг онцлогтой нь бас энэ COVID-19-ийн цар тахлын үед тодорхой онцгой комиссаас гаргасан журмын дагуу зохион байгуулагдж байгаа учраас бас оролцооны хувьд бид нар бол бас одоо хамар хүрээг нэлээд хөмж хийж байна. Гэхдээ бас одоо цахим ухуулаг хэлбрээр сухуулгуудаа хийж байна шүү дээ. Тэгэхээр бидний уулзалтуудад ирж байгаа шууд оролцогчнороос илүүтэй бас бидний пэйжээр лайвуд явж байгаа учраас залуучууд бол илүү бас цахим хэлбрээр хамрагдах нь илүү илбэг байна. А тэгээ энэ жилийн хувьд 18-35 насны залуучууд сонгогчдын 650 мянга сонгогч хүрж байна шүү дээ. Тэгэхээр залуучууд энэ сонгуулийн үр дүнг тодорхойлно. Тэгэхээр залуучуудтайгаа бас идэвхтэй оролцохыг уриалж байна. За миний хувьд бол миний тойрог 21-р тойрог бол Налаах Багнуур Бахангаа гэдэг бас хотын төвөөс жом зайтай бас хоорондоо зайтай байгаа. А гэхдээ 3-4 дээр бол бичлэн оролцоод
мэдээж бол самбарын таогоор эсвэл эфирийн таогоор бол минутын таогоор мэдээж өөрсөлдөж чадахгүй. Гэхдээ илүү эргэтэйгээ ойрхон годамжаар өөрийнхөө танилцуулга тараагаад бас явж байгаа. Тэгээд өөрийн биеэрээ бас танилцуулга тараагаа явж байхад бас иргэд бол бас цочиж хүлээж авч илээ. Оо чи өөрөө хэлсэн юм уу гэлтэй. Тэгэхээр илүү уулзаад биеэр бичлэн уулзаад явах тактик бол барьж байгаа. Тэгээд мэдээж залуучууд бид нар бас байнгалд сүмжилдэг те одоо улс төрийн идэхгүй улс төрийн идэх гэдэг бол устэрч бол гэж ерөөсөө огтхон биш зүгээр хэдхэн удаа болдог сонгуультаа идэхтэй оролцохыг л ер нь улс төрийн оролцоо гэж яриад байгаа шүү дээ наа захын. Тэгэхээр энэ жилийн сонгуул бол би ирц бол нэмэгдэн гэж бодож байгаа те 16 онд 18-аас 25 насны залуучдын 50% нь бол санал өгсөн байгаа. Энэ бол энэ 18-аас 25 гэдэг бол яг тэр насны бүлэг бол магадгүй хамгийн тоогоороо өндөр ангилал байгаа. Тэгээд залуучууд өөрсдөө ирээдүйн одоо гэр бүл, ирээдүйн ажил, карьерийн шийдвэрийг гаргах хүмүүсүүдийг 10-20 жилийн дараах одоо үр дүнг шийдэх хүмүүсүүдийг сонгох нь бол энэ удаагийн сонгуул байдаг. Тэгэхээр залуучууд маань гэсэн бас илүү идэвхтэй оролцох нь бол өөрийнхөө ирээдүйд өөртөө бас хөрөнгө оруулж байгаа нэг хэлбэр ээ. Тэгэхээр энэ бол өөртөө одоо маш хэлбэр аргаар хөрөнгө оруулж байгаа нэг хэлбэр шүү дээ. Өөрийн чинь ирээдүйг шийдэх хүмүүсүүдийг сонгож байгаа учраас хариуцлага оролцох хэрэгтэй. Үүнийгсэн бас энэ жилийн сонгуульд бол залуучуудын идэх бол бий бол ирц бол нилээ. Нилээдгүй нэмэгдэнэ гэсэн бас ойлголт байгаа. Бас хүмүүс ч гэсэн тийм үлээлт байна. Ямар ч насны сонгогч байсан гэсэн залуучууд маань идэхтэй байгаасаа гэж өсөж байгаа нь бол мэдрэгдэж байгаа. За тэгээд манай зологийн багийн Dreamers нэгдлийг санаачилж байгаа залуучуудаа бас баярлалаа. Ерхиндөө энэ бол доктортой цаашдаа бол энэ Монголын залуучуудын хөгжлийн бодлого юу байх вэ? Тэнд дотроо технологийн бодлого нь ямар байх вэ гэдэг дээр бас том жинг дарсан ийм сайхан санаачилга болно гэж итгэж байгаа. За ингээд бас бүгдээрээ ингээд бас гайхаж яаж магадгүй манай тулгаа за Монгол Ардын хувьсгалт нь бас манай одоо яг бонтой гэж бид нар мэддэг бол мөнх төл маань бол бас ингээд бий дааж байгаа. Дээрэс нь эвчлээс явж байгаа учраас тэгээд мөнх төл маань бол бас яг ликоныг төгсөж явах үеийн одоо би постуудыг нь харж байгаа. Яг энэ босрлын реформ дээр бас нэлээд юм ирж хүчтэй явдаг. За манай учрал маань бол одоо бид хоёр ч одоо бараг 25-6 жил найзлж байна да. Тэгээд одоо Монгол Ардын нам ардсан залуучдын холбоо гэдэг ардсан намын бас залуучдын байгууллага ингээд явж байгаа. Гол нь бол бид нар нэг л зарчмыг ярьж байгаа юм. Аа Монгол улсын үндэсний эрх ашиг гэж том эрх ашиг байгаа. Альч намын эрх ашигаас илүү хол, илүү өндөрт тийм эрх ашиг байдгаа. Энэ эрх ашигын төлөө залуу үе болвол болохгүй бүтэхгүй зүйлтэй хамтран тэмцэх ёстой. Аа болох бүтэх зүйлийг бол үндэсний ив нэгдлийн төлөө хамтарч хийх ёстой гэж боддог. Аа тэгээд зүгээр лайв үзэж байгаа ялангуяа залуучууд болон бос насныхандаа хэлэхэд сонгуульд бол энэ жил бол маш хэдвэртэй оролцох хандлага бол байна. Сүхбаатар дүүргийн ингээд ховд хараад үзэхэд ерөнхийдөө бол маш их залуучуудын тойрог штэ. Тэгээ залуучууд ихтэй сонгуул нэрээ одоо дэвшүүлсэнс хойш ямар нэгэн одоо буст байхгүй органикаараа инстаграм дээр 8000 хүн намайг нэмж тагсан байна лээ. Тэгэхээр бол манай залуучууд айгүй их одоо итгэл үнэмшилтэй байгаа гэж бодож байна. А тэгээд төгсгөлт нь хэлэхэд бол сонгуул санал өгнө гэдэг чинь бол бас айгүй том их оронч зүйл байхгүй. Их оронч зүйл. Дээрэс нь энэ жил бас ковид ингээд сар тахлын үе байна. Эдийн засгийн хувьд дэлхийн нийтийн хувьд ингээд тулгамдж байгаа олон асуудлууд байна. Эннээс гарахын тулд одоо бодлогын өрсөлдөөнийг хийх залуучдын мөн оролцоо хэрэгтэй байгаа. Дээрэс нь бас ингээд янз бүрийн өнгөтэй жагсаалт максаалт гэдээ явж байгаа учраас залуучуудын мөн энэ бүхний эсрэг бас дуу хоолойгоо нэгтгэж одоо бодлогын энэ одоо мэтгэлцээнүүдийг айгүй сайн үзэж хагаад дэмжээрэй гэж санаа сүсэж байна. Тэгэхээр дэлхийн нийтэд бол энэ технологийн өөрчлөлт бол одоо бидний амьдарч байгаа дэлхийг бол үнэхээр одоо маш богино хугацаанд эрс өөрчилж байна. Тэгээ энэ өөрчлөлт хамгийн түрүүнд одоо дасаж гэх юм хамгийн түрүүнд энэ өөрчлөлтийг мэдэрч хүлээж авах ийм насны одоо бүлэг бол яг харахгүй одоо энэ залуучууд болж байна. Энэ удаагийн сонгуульч гэсэн ер нь залуу хүмүүс бол сонгуульд жоох идэхгүй байдаг л да ер нь бол. А гэхдээ энэ удаагийн сонгуул бол хөсөөсөөгийн технологийн дэвшил энэ зүйл бол залуучуудыг одоо залуучдын улс төрийн оролцоог бол хөсөөсөөг асар ихээр нэмэгдүүлж байна. За манай оролцогч нар бас хэлж байна энэ удаагийн сонгуул бол залуучдын эрсдэл өндөр байх юм байна гэж. Бидний судалгаа гарч гэсэн ерөнхийдөө бас тэгж харагдчихжээ. А хороодоор одоо сонгуулийнхаа сурчлагыг хийгээд эргэтэй уулзаад явж байхад бол залуучдын оролцоо их өндөр байгаа. За тэгээ залуучууд маань юу хүсэж байна гэхээр ер нь бол одоо ажлын байрыг хэрхэн яаж та бүхэн нэмэгдүүлэх вэ? Та бүхэн бодлого дотор биднийг одоо ажилтаа орлоготой болох ямар зорилтууд байна тэргээ тодорхой ярьж гэсэн асуултуудыг бол их тавьж ил. Тэгэхээр өнөөдрийн энэ Dreamers гэдэг манай залуучуудын баг хамт олон тийм ээ энэ санаачлалыг гаргаад
ингээ явж байгаа нь бол энэ одоо залуучдын асуултанд бас өгч байгаа хариулт байх гэж бид нар бодож байгаа. Тийм ч үрс өнөөдөр одоо энэ хилцүүлэгт өрсөн тааг их олзуурхаж одоо хүрэлцэн ирлээ. Тэгээд энэ өдрийн хилцүүлэгтнээс амжилт хүсье. Сонгуулийн одоо 10-10 хоногийн дараа сонгуулийн өгч байгаа залуучуудаа бас сонголтоо зоригтойгоор хийгэрэй гэж одоо уриалмаар байна. Монголын одоо нийт хүн амын нэг 64-65 орчим хувь нь ерөнхийдөө 35 хүртэлх насны иргэд байгаа. За энэний одоо 50-аас илүү хувь нь сонгуулийн насны одоо 18-аас 35 насны хүмүүс байгаа. За тэгээд энэ та бүхэн анзаарсан бол бүх одоо намуудын дэргэдэх дандаа залуучуудын холбооны одоо ийм төлөөллүүд дарагнаар за ерөнхийлөгчд нэрхмүүд мань байгаа. Тэгэхээр дараагийн асуултаа ингэж асууя л да. Улс төрийн намуудын одоо дэргэд залуучуудын байгууллага байх нь ер нь ямар ач холбогдолтой юм бэ? Тэ. За, улс төрийн одоо энэ намын дэргэдэх залуучуудын байгууллага бусад одоо олон нийтийн төрийн одоо төрийн бус залуучуудын байгууллагаас юугаараа ялгаатай юм бэ гэдгээс эхлээл бүгдээрээ явчаа. За, ер нь бол одоо нийт дэргэдийн маань бараг 60 орчим хувь нь айл ал ер нь намуудаас ингээд үйтцэн салсан байгаа шүү дээ. Судалгаа харж байгаа тий. Яадгүй ихлээр намууд гарч ирээл гой амалдаг, баахан юм ярддаг. Тэгэл ээлж төр барихтаа ингээл нэг баахан дарга нар бий болгочдөг. Өөрөөсөө айгүй их мэдлэлтэй болоод жирийн иргэд нь ингээд одоо амьдралаас хаягдчихдаг. А гэтэл энэ намыг үгүйсгэх үзэл бол яг хуу байсаарч байсан, байсаарч байх واخ. А зүгээр одоо яагаад нам гэж байд юм бэ гэхлээр манай улс чинь парламентын засгэлт орон. Парламентод ёсны хамгийн том дархлаа нь бол улс төрийн намууд гэхгүй. Улс төрийн намууд бодлого хийжээж институт болжож богино дунд урт хугацааны зорилтуудыг судалгаанд тулгуурлах шиг шаардлагатай байна. А өнөөдөр манай улс төрийн намууд бол энэ төвшөндөө бол бүрэн дүрэн хүрч чадахгүй байгаа нь үнэн. Орол бол намын санхүүжилтийн асуудал, оролцооны асуудал ч гэдэг юм уу тийм ээ. Тэгэхээр ямар нэгэн одоо нам ирэх барьж хагаад алдаа гаргалаа гэж бодоход хариуцлага тооцоод ялагдуулах боломж нь бас иргэдэд байдаг байхгүй. Тэр нөгөө буух эзэнтэй буцах хайхтай. А хоёрдугаарт намууд бол урт хугацааны төлөвчдийг зоригтой бол одоо баруун төвийн ч гэдэг юм уу зүүн төвийн ч гэдэг юм уу энэ үзэл баримтлуудаа гаргаад тэр үзэл баримтлалынхаа дагуу хөтөлбөрүүдэд гаргаж явах хэрэгтэй. Тэгэхээр энэ нэгэнт юм одоо парламентод одоо ёсны хувьд улс төрийн намуудын одоо хөгжил зайлшгүй шаардлагатай учраас энэ одоо институцэд орж ажиллах, институцэд бодлого боловсруулах шийдвэр гарах хүмүүсийг бол залуучуудаас нь бэлтгэхэд улс төрийн намуудын дэргэдэх залуучдын байгууллагууд бол чиглэгдэж байгаа. Энэ бол зөвхөн улс төрийнч биш олон нийтийн бас байгууллага байдаг. Би Арсан залуучдын холбооны ерөнхийлөгчөөр сонгогдоод хамгийн ихэнд хийсэн хоёр ажлын нэг нь бол Арсан залуучдын холбооны өдөрц сүлийн гишүүнийг олон нийтэд нээлттэй зарлж авсан. Аль нэгэн одоо намын шалгуураар биш. А хоёр дахь нь болохоор бодлогын зөвлөлийн дарга нарынхаа 50% эмчтэйчүүдэр бүрдүүлсэн. Би ямар ч зүйлээр реформ хийгээд ирсэн байгаа. А манай залуучууд ч гэсэн бас ингээд олон реформуудыг хийж байгаа. А бид нар бол нэг л зүйл дээр бол санал нэгддэг. Үндэсний ирэх ашиг Монголын хөгжлийн төлөө бид өөрсдийнхөө итгэл үнэмшлэр бодлого уралдуулъя, өрсөлдүүлъя гэж боддог. За. Тэгэхээр бас Эрдэнэ улс манд хэлж байна. Ер нь улс төрийн нам гэдэг чинь бол одоо нэг айж эмээгэд байх үзэл биш л дээ. Парламентын засгалтаа, бүгд нарийн засгалтаа усад бол өссөн өсөөгүй нам гэдэг маань бол баг гэсэн үг. Энэ багаар дамжуулж улс төрийн одоо үйл явц, улс төрийн одоо шийдвэрүүдийг, бодлого шийдвэрүүдийг бодож гаргаж ирж явж байгаа. Тэгэхээр яг зүгээр зарим нэг одоо намуудын үйл ажиллагаанаас хамаарад бүгдэрэг энийг бол харлуулах нь бас буруу. Ер нь улс төрч байна. Тодорхой одоо улс орныхаа өмнө тулгамж байгаа асуудлыг шийдэх, бодлого шийдвэр гаргана гэдэг бол улс төрчин гэдэг бол өөрөө мэрэгжлийн байх хэрэгтэй. А улс төрч гэдэг бол өөрөө мэрэгчл. Айгүй маш олон одоо үнэт зүйл гэдэг юм уу маш олон шинжийг цогцоор нагуулсан юм мэрэгжлийн юм. Тийм учраас улс төрч болно, улс төрийн одоо шийдвэр гарах төвшөнд очиж ажиллана гэдэг бол хүмүүсийг бол тийм хүмүүсийг бэлтгэх ёстой. Тэгээ ингэж бэлтгэх юм бол одоо тэр тодорхой нэг үжил баримтлал дээр үнэт зүйл ижил ойролцоо усууд бол нэгдэж одоо энэ улс төрийн намыг бий болгоод а энэ нам маань одоо өөрийнхөө шийдвэрийг гаргаж явах явцдаа ирээдүйн үеэ бас бэлтжих ёстой. Тэгэхээр энэ бэлтгэж байгаа ирээдүйн үе маань одоо юу гэдэг нь зөв шийдвэр гаргаж гинөө альсгүй буруу тийшээ хөтлөж явж гинөө гэдгээр дүгнэхээс биш. Одоо нам болцсон байгаа юм байна. Та нар намын залуучтай холбоо юм байна гэдгээр бол дүгнэх нь бол их өрөөсгөл гэж бодож гин. Юм шиг энэ улс төрийн намуудын дэргэд залуучдын байгууллага байх хэрэгтэй үгүй юу? Байвал ямар ах вэ гэдэг асуулт хэсэж шүү дээ. Тэгэхээр энийг бол зайлшгүй байх хэрэгтэй гэж бодож байна. Монгол улсыг ирээдүйд одоо удирдах явах гэдэг юм уу? Монгол улсыг одоо өмнө тулгамж байгаа асуудлуудыг шийдэх энэ багийг бол залуугаас нь бэлтгэх ёстой.
ингэж бэлтжиж энэ улс төрчийг одоо гаргаж ирэхгүй бол бас альва шийдвэрүүдэд гарахтаа бол бэлтгэдэггүй хүн бол бас их одоо юу гэдгийг хортоо гэдэг юм уу хохирлтоо бас үр дагавар гарах юм шийдвэрүүд гарах магадлал өндөртэй учраас залуучдын байгууллагаар дамжуулж гэдэг юм уу улс төрийн намууд бас улс төрчдийг бэлтгэх зүг бахаа л гэж бодчихжээ. За дэлхийн ихэнх улсуудын намууд бол фьючер кандидат гэж одоо ирээдүйн нэр дэвшигчийг бэлтгэх сургалтыг зохион байгуулалт юм байлээ. Тэгэхээр би ирээдүйн нэр дэвшигч гэдэг нь яг одоо манай GC шиг тэдэн оны ерөнхийлөгч, тэдэн оны ерөнхийлөгч гэдэг шиг те. Одоо дараагийн кандидат хин бэ гэдгийг өнөөдрөөс бэлтгэдэг. Тэгжиж тэр зөв төлөвшүүлдэг байхгүй. Тэгэхээр намын дэргэдэх залуучдын байгууллага бол өөрө хүний нөөцийг л бэлтгэж байгаа хамгийн том институт. Гол бодлого нь бол тийм ч учраас манай одоо жишээ залуучдын байгууллага бол 23 жилийн түүхтэй. За бид бол үе үеэ үргэлж бас бэлтгэж ирсэн. Одоо манай нийгмийн харилцаа Монголын залуучдын холбоон дээр холбооны ерөнхийлөгчөөр би сонгогдсон 1 жил болж байна. Энэ хугацаанд миний хувьд өөр юм баримтлагдах зарчим бол шинжилх ухааны хэрэглэх ёстой. Улс төр өөрө шинжилх ухааны хаячихаараа өөрө буруу зүг рүү явж байгаа юм л да. Тэгэхээр шинжилх ухааны хэрэглэх ёстой гэдэг утгаараа ийм ихтгэл үрмжил байгаа учраас одоо манай залуучдын холбоон дээр 16 юм хорог байгуулад аж үйлдвэр барилга хот байгуул зам тээвэр гэдэг юм ингээд салбар салбараар байгуулад яг тухайн мэрэгжлийн чиглэлээр нь ажиллаж ирсэн мэдлэгтэй тэр чиглэлийн залуучдыг тэр хороо хороонд нь байршуулцдаг. Орон нутгийн хувьд ч нийслэлийн хувьд ч өдөр зүйлийнхаа төвшөнд ч гэсэн. А ингээд тэр залуучдын дунд одоо холбогдох үйлдвэрм санал авах юм бол тэр одоо барилга хот байгуулалтын хороо ч юм уу хилцдэг. Тэгээгийн саналуудыг нь авдаг. Тэгээ тэр хороон дотор өөрөө бэлтгэгдээд тухайн салбартаа тодорч гарч ирэх энэ болцоог л олгож байгаа. Тэгээ манай залуучдын холбоонд бол би одоо KPI хийдэг. Яг ингээд оноожуулаад агай бодтоо оролцоо орно оноожуулаад тэгээ лид хүчлэлийг нь хангаал ингээл явдаг. Тэгэхээр нүүнэг цүнх баригч нар байдаг, дарга нар даагдаг гэдэг зүйлийг бид үгүй болгох ёстой шүү дээ. Тийм ч учраас нэг өдөр салбар салбартаа байх ёстой хүнийг байршуулах л ёстой байхгүй юу? Одоо жишээ тухайн салбарт хэрэгтэй хүнийг бид аваачиж байж тэр салбарт өөрчлөлт гарна шүү дээ. Тийм учраас хоосон бүхэмдээх биш залуучтай идэвхтэй оролцож орж ирээд энэ хороогоор дамжаад яваа л гэдэг ийм л байр суурь илэрхийлдэг. Тэгэхээр манай залуучтын байгууллага бол намын дэргэдэг одоо сургууль актив шиг үйл ажиллагаа явуулж байна. За мэдээж залуучуудаа санал нэлж байгаа нь ирээдүйн улс төрчдийг тийм намынхаа өмнөөс нэр дэвших ийм улс төрчдийг бол залуу улс төрчдийг бол бэлдэх зорилгоор бол намын дэргэдэх залуучдын байгууллага байх нь зүйтэй. Манай намын хувьд бол бусад намуудаас нэг том ялгаатай. Хөдөлмөр үндэсний нам буюу хүн намын залуучдын байгууллага залуу хүн клуб гэдэг нэртэй. Тэрүүгээрээс ялгаатай холбоо биш. Манай нам бол хатуу гишүүнчлэгийг бол эс эсгүүцдэг. Хатуу гишүүнчлэл бас манай асуудлын гол одоо буруу байгаа зүйл нэг багхгүй юу. Ягаад гэвэл за том намуудаас 300 мянган гишүүдтэй, 200 мянган гишүүдтэй эн чинь сонгогчдын одоо 2 сая сонгогчдын 10% байгаад 10-аас ч илүү байгаа багхгүй юу. Инглиш чинь бүр ингээд арт өмнөө ингээд хэд хэдэн дахиад нэг 200 одоо мянган гишүүнтэй нам байх юм бол ингээд бүх арт өмнөөдөө ингээд намуудаараа хуваагаад авчиж байгаа байхгүй. Нэг талаас бас манай одоо мэдээж байгаа шүүмжлэхэд бол намууд маань хажуудынхаа нэг татуу гишүүнчлэлтэй байснараа за тэр гишүүд маань намынхаа төлөө мэдээж сонгуулаар зүтгэнэ. За тэнгуүтэй ялангуутаа тэр намынхаа төлөө зүтсэн гишүүдтэй ажлын байраар хангадаг. Ингээд нам өөрөө хамгийн том бараг ажил олгоч болцсон. Намдаа зүтгэхвэл би ажилтай болно. А гэтэл улс төрийн нам бол төрийн аль багчдыг бэлддэг байгууллага биш. Улс төрчдийг бэлддэг байгууллага тийм үү? Бодлогоор үүсэлэг байгууллага. Нэрээ манай том намууд бол ерөөсө төрийн аль багчдыг ингээд бэлддэг болцсон. Тэгээ нэг нам ялангууд нь одоо төрийн албыг ингээд яагаад ингээд томроглон ингээд солиод байдгийг шалтгаан нь ерөөсө мэдээж намынхаа төлөө зүтгэсэн намын одоо үнэч гишүүнийхээ одоо тий урамшуулж олгож ингээд төрийн албан томилдог. Энэ бол хамгийн одоо Монголын төрийн алба маань ийм улс төрчсөн гэдэг юм авилгацсан байгаа шалтгаан нь юу вэ? Хатуу гишүүнчлэл холбоотой учраас манай нам бол хатуу гишүүнчлэл эсрүүцдэг. Тэгээ залуу хүн клубийн хувьд бол одоо шууд одоо эхлээд та нар намдаа эсчих. Дараад нь та нарыг ингээд одоо энэ зан зэрийн зохион байгуулалтнаас сургана гэдэг юм биш. А зүгээр ижил үзэл баримталтай эсвэл хөдөлмөрийн үндэсний намыг дэмждэг залуучуудыг одоо клуб хэлбрээр ажилуулах ийм одоо бүтцтэй байгуулга. За баярлалаа. За ингээд ямарсан эхний хэсгийн одоо залуучуудтай холбоотой асуулт маань үгээр өндөрлж байна. Одоо хэдүүл яг бодлого тий мөрийн хөтөлбөртэй холбоотой асуултууд орё. За тэгээд намуудын мөрийн хөтөлбөрийг уншина гэдэг бас нэлээд том ажил хэд юм байна яг үнэндээ. Маш их одоо цаас уншин тий. Тэгээд одоо манай дүүрэг би хаанул дүүргийн сонгогч 29 нэр дэвшигч тий. 29 нэр дэвшигчийн мөрийн хөтөлбөрийг уншиж танилцсна гэдэг бол маш их цаг зав. Тэгэхээр нөө
бас сонголтоо хийхэд бол мэдээж зөв сонголт хийхэд бол тэ мөрөө хөтлбөрөөш нь гэдэг бол маш чухал гад. Тэгэд энэ дага одоо үндсэн дөрو намын нам эвслүүдийн мөрөө хөтлбөрийг ингээд уншаа танилцаад авч үзэхэд ерөнхийдөө 5 бүлэгт хувааж болж байна. За нэгдүгээрт нь бол одоо мэдээж хүний хөгжил тэ дотор нь бол босрол эрүүл мэнд гэдэг маш олон асуудлууд байна. Дараа нь эдийн засаг. За 3 дугаарт нь засаглалын асуудал. За тэгээд 4 дугаарт нь бол байгаль орчин одоо орон нутг хотын хөгжлийн асуудал. За тэгээд 5 дугаарт нь ингээд энд дөрөв хэсэгт орчиж байгаа. За тэгээд дараа нь энэ дундаас харах юм бол эдийн засгийн тэргүүлэх чиглэлүүдэ бол ихэнх одоо нам эвслүүд маань бол уул уурхай төшгөлсөн одоо төслүүд, за аж үйлдвэрийн төслүүд, аялал жуулчлал, хөдөө аж ахуй, за 5 дугаарт нь шинжилгээ ухааны технологи гэсэн ийм 5 одоо сэдвийг бас дотор нь агуулсан байна. Ер нь бол бүх намуудын дотор яг энэ сэдвүүд байна. Тэ? А тэгвэл яг энэ дундаас өнөөдрийн бидний гол хэлэлцүүлэг болох яг энэ инновац технологиудыг улс орныхоо хөгжилд хэрхэн яаж нэвтрүүлэх юм бэ гэдэг дээр та бүхэн өөрсдийнхөө намын мөрийн хөтөлбөрүүдээс одоо бидэрт тайлбарлаж өгнө гэж хүсэж байна. За тэгэхээр Монгол Ардын Хувьсгалт нам та бидний эвсэл мөрийн хөтөлбөр бол одоо Монголын 3 баялаг гэдэг нэртэй бол бэлдсэн байгаа. Бэлдэж одоо иргэдэд сонгогчдод танилцуулж байгаа. За энэ мөрийн хөтөлбөрийн гол одоо санаа бол 3 хэсэгт хуваагдсан. Хамгийн ихнийх нь бол Монгол хүн бол эхний ээлжинд баялаг тооцогдож Монгол хүн чадвартай тийм ээ ийм байж ирж Монгол улс одоо хөгжих юм байна гэдэг энэ одоо үзэл баримтлал байна. За хоёрт нь бол Монгол өрх гэр бүл тэрнтэр одоо тэр өрх гэр бүлийг үүсгэж байгаа залуучууд маань яах нь бас боловсралтай мэдлэгтэй орлоготой цалин хийгээд үржих цалин авдаг юм байх хэрэгтэй гэдэг юм юм. За гуравт нь бол мэдээж энэ хүн өрхөө одоо хамгаалдаг, тэдний хөгжлийг дэмждэг, авилгагүй хүнээ уудаг юм төрцөгтэй байх хэрэгтэй гэсэн үндсэн 3 бүтцтэй явчих. Тэгэхээр энэ дотроо бол яг өнөөдрийн сэдвүүдтэй холбогдуулж бол бид нэр Монголын хөгжлийн гарц ирээдүйд хаашаа юм бэ? Зөвхөн уул уурхаа дээр төвлөрөөд ингээд байгаад байх юм уу? Уул уурхаа бол эцсийн дүндээ ингээд бизнесийн бүтц гэдэг юм уу? Онцлогийг аваад үзэх юм бол тэр хөрснөө сутгаж байгаа одоо юу гэдэг нь шанганы хэмжээ томордог болохоос биш. Тэнд ажиллаж байгаа хүмүүсийн бол юу гэдэг нь тоо бол их нэмэгддэггүй. Ийм онцлогтой одоо бизнес. Тийм учраас бид нэр илүү олон хүнийг одоо ажилд оруулсан залуучуудын одоо тархиг гэдэг юм уу тархин дотроос илүү баялаг гэдэг юм уу боломжийг хайсан энэ болцоог нээж өгсөн тогтолцоог одоо нэвтрүүлье гэж байна. Тэгээ Монгол улс одоо бусад улс орнуудтай хавд үзэх юм бол хөгжлийнхаа бас төвшнгээр бол бас тэгж урагшаага бас ордоохондоо орж ирээгүй байна. Тэр ийшээ орж ирэх одоо хөгжлийн төвшнгээрөө бусад улс орнуудын одоо тэргүүлэх улс орнууд руу орж ирэх хөдөлгөх хүч нь бол хөсөөсэйгөө залуучууд. Ялангуй одоо энэ технологийн энэ 90-100-д бол энэ технологийг хамгийн сайн ойлгож чадахын залуучуудад зориулаад энэ инновацийн одоо банк мөн одоо энэ гарааны бизнесийг дэмжих тусгай одоо банкны юм үйлчлэгнүүдийг бий болгож өгчөж энэ залуучуудаа дэмжих юм байна. Тэрнээс одоо уламжлалт уул уурхатаа одоо өрсөлдүүлж банкны үйлчлэг гаргах юм бол бид нар бас энэ дээр дутуу харж байна гэж бас дүгнэх юм байна гэсэн юм ойлголт. За бид бол шинжилх ухааны инновац хоёрыг ер нь ялгаж сурах хэрэгтэй. Шинжилх ухааны нээлт, патент авлаа, оюуны өмчөр бүртгэгдлээ энд ингэж зогсолт хийж. Үүнээс хойш эдийн засгийн эргэлтэнд оруулах үйл явц нь өөрөө инновац л та. Инновацийн салбар гэж байхгүй, инновацийн үйл ажиллагаа гэж байдаг. Тэгээ бид нар болгоно инноваци гэхээр нэг салбар юм шиг ойлгоод. Тэгэхээр эрдэмтэн судлаачид бүтээгдэхүүний загвар авлаа, ашигтай загвар авлаа, нээлт хийлээ, патент авлаа, зохиогч хэргийн гэрчлэгийг авлаа, зогслоо. Цаашаа инноваци явах хэрэгтэй. Энэ инновац гэдэг чинь бол эдийн засгийн ойлголт. Тийм учраас дэлхийн улс орнууд инновацийн үйл ажиллагааг нэвтрүүлснээр салбар болгон дээр яриад дижитал эдийн засаг гэдэг чинь тэр тоогоор тодорхойлж байгаа байхгүй. Тэгэхээр манай намын хувьд бол яг энэ инновац технологийн чиглэлээр би өөрөө энэ хөтөлбөр дээр ажилласан. Тэгэхээр үүний суурийг тавьсан гэсэн үг. 12 оны инновацийн хуулийг тухайн үед одоо манай гам бям бэгшүүн байсан тэр бям зөвтгч хоёр санаачил батлуулж ирсэн. Сая 17 оноос ахуулж ажиллаад бид одоо инновацийн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг батлуулсан. Тэгэхээр эдийн засаг тал руу нэлээд өрүүлж байгаа. Хоёрт бол оюуны өмчийг эдийн засгийн эргэлтэнд оруулах хуулийг бас санаачилж батлуулсан. Нэгсэндөө патент авлаа, барааны тэмдэг авлаа, ашигтай загвар авлаа, оюуны өмч мэрэгсэн үнэлгээж дүнлээд түүнийг нь арилжаалдаг болчихом. Материалын бус баялагийг анх удаа банк барьцаалдаг энэ системийг хийгээд өгсөн. Барааны тэмдгүүдийг сая Улаанбаатар банк барьцаанд аваад зээл олгож штэ. Тэр энийг нь бол хуульчлаад өгсөн. Тэгэхээр манай намын мөрийн хөтөлбөрт бол бид инновацийн татваргүй бүсийг бий болгоно. Дээрэс нь эрдэмтэн судлаачдын оюуны бүтээлийг
бодиттойгоор үнэлүүлээд тэр банкнд барьцаалах үйл ажиллагааг засгийн газар шууд хэрэгжүүлэхэд нь дэмжлэг үзүүлнэ. Дээрээс нь ажлын байр нэмэгдүүлж байгаа хувийн компани аж ахуй нэгжүүдийг татвараар дэмжинэ. Тэгээд алсын хараа 2050 дээр сая бидний оруулсан хамгийн гол зүйл юу вэ гэхээр ерөөсөө энэ одоо UB Hub гэдэг шиг юм офисуудад бүртгүүлсэн гарааны компаниудыг татвараас чөлөөлнө. Ерөөсөө л бүртгүүлж аваад татвараас чөлөөлөд үйл ажиллагаа бол боломжийг нэмэгдүүлээд өгчөө гэдэг ийм ийм шинжилх ухааны эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах үйл явцыг төр бодлогоор дэмжинэ л гэж байна. За хүн нам буюу одоо манай эвсэл болсон байгаа. Зөвхөн электрод эвслийн өөрөө хэлбэрийн 5 үндсэн бүлэг байгаа. Тэрний нэг бүлэг нь болохоор дэлхийн технологиг төрүүлж эзэмшчихэй гэж байгаа юм. Энэ санаа нь бол ерөөсөө бид нэр одоо ажил дэрийн юугаараа хувьслаараа бусад хөгжингүй орнуудын араас ингээ хөөцөлтгөө болоё. Дөөрийнхөө болоё гэж байгаа юм. Тэгэхээр бид нэг 2 3 ээж иж дүүрт хүсгэл рүү ажил дэрийн хүсэл орцохо болоё. Одоо интернет, гар утас, компьютер байхад ажил дэрийн 4-р хүсэлгийг хийх бүрэн боломжтой болчиход байгаа. Тэгэхээр бид нар ч одоо гар утас байна. Сумын төв болон 4G-тэй байна. Интернет бол харцсангүй гайг өгчсөн байна. А биднэрт бол гар утас нь байна, компьютер нь байна. Тэгэхээр хэдүүлээ ингээд үйлдвэр байгуулалал олон хүмүүсүүдийг ажлын байр хангах гэсээ илүү энэ чугаасаа бидний хүн ам цөөтэй үед бол бүгдийн ингээд үйлдвэрт ингээд ажилтан юм угсардаг хүмүүс болохоос илүү бид нэр компьютерийн инновацыг ашиглаад ажилтны 4-р хувьсгалыг шууд орё гэж байгаа. Одоо бидлэн болцсон байна. Зарим талаараа манай гарааны бизнесүүд бол энийг хийгээд эхэлсэн байгаа даа. Тэгэхээр бид нэр энийг хийж байгаа хүмүүсүүдийг мэдээж бол бизнес татрын орчноор нь одоо таатай байх нь бол зүйтэй. А дээрэс нь бид нэр энэ цөөнхөн амаа ашиглаад одоо 3 сая хүнээ 300 сая хүний дайтай хэмжээнд бид нэр юм хийх боломжтой байна. Одоо ингээд үйлдвэр байгуулад явах хараас нь хөөцлөө бид нэр барахгүй хүн амраач барахгүй. За тэгээд мэдээж технологийн төр одоо хөрөнгө оруулалтаараач бид хийж чадахгүй учраас одоо харин цөөнхөн амтай хүн цөөнхөнэр олон юм илүү нэмэн үр дүн шингээсэн том юм хийж болж байна. Зарим талаараа манай компаниуд гэсэн одоо энэ хийгээд эхэлсэн байгаа. Зүгээр энэ байгаа орчноосоо дэлхийд биеэр очицсан юм шиг л ажил хийх боломжтой байна. Зарим одоо бүтээгдэхүүнээс гэсэн бид нэ онлайнаар зүгээр л явуулчихад экспорт хийж байгаатай адилхан заавалжгүй тээвэр логистик гээд одоо хүнд хэцүү юм бол ялгүйгээр суудлаасаа шууд дэлхийд экспорт хийх боломж бий болсон байгаа. За Арсламын хувьд хэм бол 100,000 дайчин бэлтгэж байгаа. Дайчин гэдэг нь болохоор тоочин гэсэн үг, инженерүүд гэсэн үг. Өмнө нь бол та бүхэн санаж байгаа ган төмөр сайдын үед бол 1,000 инженер гэж хөтөлбөр яваад тэр маань амжилттай хэрэгжиж маш олон залуучууд Японд бол босрал эзэмсэн байгаа. Тэгэхээр одоо 100,000-ыг бэлтгийа гэдэг ийм зорилтыг тавьсан байгаа байхгүй. Өмнөх үр дүн нь хангалттай учраас. Тэгээд орчин үеийн ер нь энэ бизнесийн талбарт нэг цоошин дүрм гарч ирсэн. Томууд нь биш, хурдтай нь хүчтэй гэдэг. Бид нар бол заавал том эдийн засгтай байх шаардлагагүй хурдтай одоо жирийн хэлгээ бол маневртай байх ийм шаардлагатай болчихж байгаа байхгүй. Манай Отгон Баяргийн залуучууд бас UB Cab-ийн одоо үүсгэн байгуулалт сууж байна. 2 жилийн өмнө бид нар ингээд Марс төсөл гэж яхад манай хүн бол яажлаа итгээгүй те. Гэтэл одоо зүгээр Монголын залуучдын санаачилсан төсөл жишээлбэл энэ 2020 оны дэлхийн шилдэг одоо 10 төслийн нэгээр шалгарч байгаа байхгүй. Энэ бол бодит боломж байгааг бид нарт хэлээд байна л да. Тэгэхээр би уу уугийн одоо босрлын сайдуудаас асууж исэн. Таны ажлын яг хэдэн хувьчин технологи, шинжлэх ухаан, инновац чиглэлдэг вэ гэж бүгдэрэг хэлж байгаа. 10-аас доош хувь. Тэр босрлын сайдуудын анхаарлын төвийнх нь 90% нь нөгөө сургууль цэцэрлэгийн байшин барилга, яах вэ стандарт гэдгээр гэж яваад 10 хүрэхгүй хувьд нөгөө босрол соёо шинжлэх ухаан гэж явьж байгаа шүү дээ. Энэ талбар руу чиглээд байгаа байхгүй. Тэм учраас бол энэ чиглэлийн бодлогыг бол Yern bol alchnam zaskirk avsan mash hurdtaigar ustirjülekhgui shaardlagta bolchij baina. Bidriin potential chi öörö aiguud limited baikhgui khuni nötsiin khuvd. Tentsu corporation Mongold odo shilbel 75 yen oruulj irj baina. Mana Khatanbaatar ge zalu odo bidriin aizud chte technology talbart tevj baina. EB ge Erdn uair ge zalu technology talbart tevj baina. Iim tesreltiin uui garj irj baina baikhgui. Mongolchud gadaadad software-ийн одоо зах зээлийг нээх юм боломж нэгдэж байгаа хэрэг. Тэгэхээр одоо бид нар юу бэлтгэх ёстой вэ гэхээр инженерүүдэл бэлтгэх ёстой. Математикчдыг, тоочдыг бэлтгэх ёстой. Хөтөлбөрт орсон байгаа. Одоо бол ингээд нийгмийн ухааны салбарын хүмүүсийн бол нэлээд төлхөө болцсон. Бид нар шинжлэх ухааны хүмүүсийг бэлтгэх ёстой болчихж байгаа. За баярлалаа. За баярлалаа. Ер нь бол Монгол залуучууд инновац шингэсэн одоо оюуны бүтээлүүдийг маш их гаргаж байгаа.
Тэгээд дэлхийн улс орнууд орнуудын засгийн газрууд ч гэсэн одоо технологийн хувьсалтад хүл нийлүүлж алхахын тулд те одоо одоо энэ инновац хөгжлийг хариуцсан юм бодлогын яам агентлагуудыг ерөнхийдөө бий болоод ажиллаж байгаа. За тэнгууд манай улсад инновац технологийн яг энэ хөгжлийн одоо хөгжлийг бодлогын төвшөнд нь одоо хариуцсан тийм бүтэц байхгүй байх гэж харж байгаа. Би яг айтулс компаниг бас удирдах байгаагийнхаа хувьд мэдээд байна л да. Тэгэхээр энэ тал дээр ер нь та нар ямар бодлого барих вэ? Барьж байгаа вэ? Тэ? За, миний хувьд өнгөрсөн за нэг 2 жилийн өмнө Дэлхийн оюуны өмчийн байгууллага дээр очсон юм а. Тэгээ тэр үед энэ Франсис Гари гэж тэр ерөнхийлөгч нь биднэрт аягүй хатуу хэлсэн. Та нар оюуны өмчийн байгууллагыг бүртгэлтэй нийлүүлчихэд бүртгдэг болгож байгаа юм уу? Энэ чинь оюуны өмчийг бүртгдэг гэж болохгүй шүү дээ. Та нар дэлхийн өмнө хүлээс үүргээ биелүүлэх байх гэсэн. Тэгээ хурж ирээд оюуны өмчийн байгууллагыг салгаад оюуны өмчийн инновацийн газар болгоё гэдэг. Эндээс нөгөө яамнаас салахгүй бол боловсролын яам дээр байгаа тохор нэг хідэн одоо хүнтэй нэгж энэ ажлыг зохион байгуулж чадахгүй салбар болгонд энэ инновацийн алба байх ёстой. Тэгэхгүй тухайн салбарт инновац хэрхэн нэвтрж байна вэ гэдэг нь дижитал тоогоор илэрхийлээ явах ёстой шүү дээ. Гэтэл зөвхөн боловсруулалтын яамны ажил шигээр хараад үж болохгүй. Салбар болгонд энэ инновацийн нэг жиг байгуулна гэдэг ийм зорилтыг манай нам бол тавьж байгаа. А хоёрт бол бид нэр өнгөрсөн хугацаанд Монголын парламент түүхэндээ цахим бодлогын төр хороог байгуулсан. Төр хороо бол байнгын орооны эрхлэх одоо асуудлын хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа адилхан эрх мэдэлтэй. Тэгэхээр цахим бодлогын хорооноос бид нэр суур 3 хуулийг гаргалаа. За одоо төрийн цахим шилжилтийг хийх гэж засгийн газартаа хамт одоо тэ нөгөө Mongolia гэдэг төслийг чи хэрэгжүүлээд одоо ингээд үйл ажиллагааны яваад төрийн 88 үйлчлэгээ иргэдэд нэвтрээ эхэлж байна. Тэгэхээр технологи инновац чиглэл рүү одоо яг энэ чиглэлээр байрх тийм бүтц бол ялч хэрэгтэй байна. Тэгэхээр одоо зүгээр манай намын мөрийн хөтөлбөр дээр бол эдийн засгийн хөгжлийн бодлого төлөвлөлтийн тийм одоо яамтай болно. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийн дээр хүртэл орсон. Тэгэхээр ийм яамтай болно. Үүндээ бол тэр нөгөө инновац технологийн чиглэлүүдийг одоо нэгтгэж энэ үндсэн нөгөө эдийн засгийг төрөлжүүлэх бодлого ч өөрөө технологи суурилж явах ус гарц байхгүй шүү дээ. Тэгэхээр эдийн засгийн бодлогыг хариуцдаг яам дээр бид нар бол энэ инновац технологийн чиглэлийн нэгжүүдийг байгуулах ёстой гэж ингэж үзэж байгаа. А дээрээс нь сая бид нар ерөнхий сайдд одоо та нар Dreamers нэгдлийнхаа орж уулзахад бол засгийн газрын зүгээс одоо тэмдэглэл гарцсан шүү дээ. Тэгэхээр бид бол цаашдаа технологио дэмжнээ. За Монгол улсыг одоо дижитал стартапуудад зориулсан за энэ технологи мэдээллийн технологийн компаниудад эдийн засгийн чөлөөт ус болгоё гэдэг эхлэл тавьчихсан. За өссөн үсэгөө одоо дэлхий бол цахимжиж ийн онлайн болж ийн энэ үед манай Монгол улс манаас маш нэлийн хоцрогдож явж байна. 2020 он гэдэг бол одоо цахим мөнгөлтэй болсны одоо бараг 25 жил яваа баг. А гэтэл бид нэр төц машины дөнгөж саяхан нэг тэр чип гэдэг имийг анх удаа ашигласан хэдэн жилийн өмнө шүү дээ. Тэгэлээр ёс төдий нэг цахим гэдэг нэртэй боловч нэг чип шиг юмтай боловч тэрийг бид анх удаа ашигласан сайхан шүү дээ. Гэтэл бас тэр нь бүрэн ашиглаж амжихгүй байгаа. Цахим гэдэг юм чинь бүх тэр үний мэдээлэлтэнд байж ах хэвээр. Хаа явсан газрыг цахим үнэлгээ үзүүлээд энд чинь оншуулад өөрийн чинь мэдээлэлтэнд нь байж ах хэвээр. Гэтэл бид нэр цахим үнэлэх байгаа мөртлөө тэрийг хуулбарын аваад ирэх гэдэг. Одоо энэ бол хоцрогдсон аргаас иднэс хаа хана одоо хийх хэрэгтэй байгаа. Зөвхөн одоо төрх хилтгүү иргэд нь өөртөө бэлэн болчиход байгаа тийм үү? Бид нар өөртөө уцаараа бүх юм хийж бас олон юм хийж болж байна. Гэхдээ төр нь тэндээ маш хоцрогдсон байгаа байхгүй юу? Энэ бидний мэдээл одоо иргэний тухай бид мэдээл өрөөсө иргэний хаана явж байгаа ч мэддэггүй бас юм төртө байгаад шээ. Яг уу араас нь баг багаар хөөцөлд явж ил байна л да. Гэхдээ арайч бас жоон готомшигтай шээ. Энд чинь захим үнэлг болоод бүгд тэрэ гар утстай байгаа дээр иргэн хүмүүс маань одоо юу хийж авч ийнгадаад байгаа иргэдэд жишээ бид нар хэд гэдгээд мэддэггүй байгаа даа шээ. Одоогөр аль бие усны тоогоороо ч гэсэн бид нэр байхгүй гадаад байгаа хэдэн эргэж байгаа мэддэггүй. Зүгээр бараг цагаар одоо гадаад яамны хилдэг тоо бол 175 мянга орчим гэдэг байхгүй. Энд бол ерөөсөө албан бос тоо. Засгийн газар нь өөрөөсөө албан тоогоо мэддэггүй байгаа нь бол цаанаа энэ бидний технологи маш хоцрогдсон явж байгаагийн жишээ байгаа. Бидний амьдрал дээр бүхий л салбар дээр бол технологийн онлайны шилжих шаардлагатай байтал бид нар дөнгөс сайхан бас онлайн теле хичээл гэсэн зааж эхэлж байна. Одоо л хүчээр шахуул ийм байдал орж байгаа болохоос биш. Маш хоцрогдсон бүх тал дээр бид нэр инновацийн хувьд технологийн хувьд хоцорцсон явагдаж байгаа. Иргэд нь бэлэн байгаад байдаг, бизнесүүд нь бэлэн байгаад байдаг. Төр нөрийн дээр бол маш хоцорцсон явж байгаа нь одоо бидний цахим үнэлгийн 25 жилийн ойн дээр бол энэ хэлэх нь үзэгдэх байх. Мэдээж бол засгийн газрын бүх төвшөнд нь байх хэрэгтэй. Энийг хариуцсан бол яа мэд байх хэрэгтэй. Асуудал бүтцтэй биш байгаа. Асуудал болгон дээр яам байгуулах юм бол хитэн зуу яам хэрэгтэй шүү дээ. Авилгын эсрэг яам
харж ихсалтын эсрэг яамчдаг юм уу? Гэхдээ асуудал хаана байгаа гэхээр нөгөө эрх зүйн зохицуулалтанд байгаа байхгүй. Тэрийг хэрэгжүүлэх ажил өөрөө засгийн газар яаж шүү дээ. Хууль хэрэгжүүлэх ажил чинь. Тийм учраас бол маш яаралтай бид нар юу хийх ёстой вэ гэхээр за энэ одоо яамч юм уу, одоо агентлагч юм уу гэхээс илүүтэйгээр энэ бодлогыг улсын хурлаар баталсан бол түүнийг хэрэгжүүлэх уялдаа холбоог нь яаж хангах вэ гэдэг дээр л ажиллах зайлшгүй шаардлагатай байгаа байхгүй. Одоо би жишээлбэл Монголын сансрын судалгаа хөгжүүлэлтийн төвийн тэр хүм байхгүй. Тэнгүүд бид нар яасан гэхээр нөгөө Марс бид төсөл гэж яваад NASA-тай очоод уулзлаа. NASA хамтрыг Роскосмостой очоод уулзлаа хамтрыг. Путин танилцуулсан шүү дээ. Трамп танилцуулсан. Дараад нь Абэй танилцуулсан. Энтхгийн Нарендра Моди танилцуулаад энтхгийн ISRO гэдэг байгууллагатай манайх түнш болж байгаа байхгүй. Монгол төрж ирээд нөгөө төсөл хэрэгжүүлээ. Танаа NASA чинь юу юм? Танаа JAXA чинь юу юм гэдээ асуухаар бидэнд өдөрс нь хэлэх юм байдгүй. Одоо орн геофизикийн хөрөлдөн дээр Astro Park гэдээ байж байгаа. Тэгээ яг ингээд бүтэц байхгүй байгаа байхгүй. Тэнгүүт нь бид нэр арга буюу одоо бас ерөнхийлөгч ерөнхий сайдуудтай ярьж хагаад их хурлын дарга мархтаа ярьж хагаад за Монголын сансрын судалгаа хөгжүүлтийн төв гэдэг төрийн бас байгууллага байгуулж байгаа байхгүй. Одоохондоо төрийн бас байгууллага байгуулад нөгөөдөлтөй харьцаж эхэлж байгаа. MOU зураад тэр одоогийн байдлаар энэ төсөл чинь одоо бараг 500 орчим сая долларыг Монголд оруулж ирэх тийм одоо хөрс өрн бий болчлаа шүү дээ. Тэ мэ? Тэгэхээр одоо яаж нэг хэлээр энэ бүтц байхгүй. Тэгэхээр яг ийм шинжилгээний байгууллагуудын бүтцүүдийг аягүй тодорхой болох шаардлагатай. Харин бодлогын асуудлуудыг нь хуулиараа гас зохицуулаад урагш нь явуулах шаардлагатай байгаад байна. Тэгээ зүгээр нэг зүйлийг ингээд хэлэхэд бол хөдөө орон нутгад төгсөж байгаа хүүхдүүдийн сургалтын чанар, Улаанбаатарт байгаа хүүхдүүдийн сургалтын чанар гүцэхгүй байгаа шүү дээ. Тийм учраас юм шинжилгээний технологиг яг хөө ингээд хуулийг нь батлаад байгууллагыг нь байгуулж байгаа ч гэсэн хүмүүсийн босрлын тэгш гарнаас эхлэх боломжийг нь бүрдүүлэх явдлыг бол давхар хийх шаардлагатай болж байна. Тэгжээж бид нар хүний нөөцөө бэлтнэ гэсэн. За тэгэхээр бидний бодож байгаа бол энэ инновацийг хийж байгаа, инновацийг хийх яг энэ хүмүүстэй зориулсан хөрөнгө оруулалтыг тодорхой олгож өгье. Тэгэхгүй бол одоо дандаа нөгөө төрийн байгууллага байгуулах талаас бодоод байгаа. А гэтэл яг тэр инновацийг чинь төрийн байгууллага хийхгүй энэ нэгэнт үүссэн байгаа том компаниуд хийхгүй юм бэл. Хин хийх үү гэхээр энэ стартап чиглэлээр одоо шинэ санаа гаргаж байгаа залуучууд хийх юм бэл. Тэгээ дэлхийн эрдэнэс төр ч гэсэн тэр одоо Израиль улс жишээлбэл инновацаар дэлхийд одоо тэргүүлдэг 10 орны нэг. Тэгээ Израиль яаж юм гэхээр том банкны гэдэг юм уу аливаа том одоо байгууллагуудын шийдвэрийг одоо эцсийн шатны хэрэглэгч буюу залуучууд нь очиж гаргаж өгдөг тийм ээ урвуу шийдвэр гэсэн тийм бас ойлголт байна том л тэрүүгээр гаргуул шийдүүлж байгаа. Тэгээ тэрийгэ шийдвэрлэхийн тулд яаж юм гэхээр угаасаа нэ стартап бизнесийн онцлог бол маш богино хугацаанд тодорхой зөргөттэй шийдвүүдийг гаргаад тэрэн дээр нь тодорхой хөрөнгө оруулалт хийх юм бол одоо зарим нь амжилттай төрдөг, зарим нь бол амжилттай төрөхгүй унжиж А гэхдээ унжийн гэдэг тэр эрдөөсөө зогсоодгүй дахиж одоо яах нь дараа дараачийн хөрөнгө оруулалтыг арай өөр аргаар хийх маягаар шин шийдлүүдийг гаргаж ирж байгаа байхгүй. Тэгэхээр бидний хувьд бол юу гэж тавьж байна гэхээр энэ стартап бизнес хийж байгаа энэ инновац төрөх гэдэг юм уу инновац бий болох энэ салбарууд энэ залуучууд дээр бол одоо хөрөнгө оруулалт хийдэг ийм тусгаасан банкыг байгуулах нь зүг юм аа. Тэгэхгүй бол одоо барьцаа аваад тийм ээ маш сайхан санаа гаргаад маш сайхан шийдэл олцсон байж хат нь барьцаа өгөө гэдэг юм бол тэр хийжээч бүтэхгүй юм бэл. Тийм учраас нөгөө нэг ургамал гэдэг юм уу мод алюминий мод тарж байгаатай ижилхэн эхлээ сайхан үр жимсийн суулгаад услаад өгөө. Хангалттай усалсны дараа бол тэндээ сайхан үр жимс гарах хэвээр. А яг тэр үднээсээ одоо нэ стартап компаниуд дээр энэ бол богино хугацаанд тийм ээ хангалттай хэмжээний хөрөнгө оруулалт хийжээч үр дүнгийн авдаг ийм одоо чиглэлтэй. Тэгэхээр нөгөө бодлого, шийдвэр, инновацийн шийдвэр хаана гарах ёстой гэвэл стартапууд дээр хөрөнгө оруулалт тэднийг дэмжсэн одоо зээл тийм үү хүү багтаа зээл өгдөг. Энэ одоо тогтолцоог бий болохгүй бол их олон одоо юу гэдэг төрийн байгууллага байгуулах тусмаа хууль батлах тусмаа л манайх нөгөө залуучдын гар хүлийг боодог ийм рүү явчих гэдэг. За баярлалаа. За тэгэхээр өнөөдрийн мэтгэлцээн дээр бас Dreamers нэгдлийг анх үүсгэн байгуулагдаад явж байхад гар бие оролцож тий хамтарч ажиллаж байгаа зочид төлөөлөгч байгууллагууд маань ирдсэн байгаа. Энэ заалан сууж байгаа хүмүүс маань бол бүгд одоо яг энэ тий 2000 залуучуудын төлөөлөл болох за манай стартап компаниуд тий Монгол амжилттай бизнес эрхлээд явж байгаа стартапууд байна. За салбарын бодлогын холбоодууд байна. За Улаанбаатар хотын худалдааны танхим байна. За босрол сайн шинжилгээний яамны төлөөллүүд гээд маш олон төлөөлөгчдөр бас ирдсэн сууж байгаа. Тэгэхээр дараагийн асуулт маань болохоор хөдөлмөр эрхлэлтэй холбоотой.
хөдөлмөрийн чиг хандлагатай холбоотойгаа. Тэр нь бол манай Монгол ус өөрөө залуучуудын орн тий. Тэгээ яг энэ хөдөлмөрийн насны хүн амын дунд хөдөлмөр эрхэлцээ залуучуудын тоо их бага байдаг юм байна л да. Статистикээр харахаар Монголд нэг нийгмийн даатгалд төлж байгаа нэг сая 100 гаруй хүмүүс байгаа тий. Тэр дунд залуучуудын нийгмийн даатгал төлөлд нь аюулгүй бага байдаг юм байна. Өөрөөр хэлбэл энэ нөгөө талаа залуучууд албан ёсны хөдөлмөр эрхлэлд маш бага эрхэлж байна гэсэн үг. А тэгээ бас одоо ер нь ярьдаг штэ. Гадуур маш их ажлын зар байгаад байдаг. Гэтэл яг ажилд орох хүсэлтэй залуучууд нь яг тэн дээр очиод ингээд тэнцдэггүй ч юм уу тохиролцдоггүй ч юм уу нэг асуудал байгаа даа тий. Тэгэхээр одоо юу гэдэм ажлын залуучууд болохоор одоо юу гэдэм ажлын байрны чиг хандлага өөрчлөгдсөнөөс болоод одоо юу гэдэм уламжлалт арга барилаар ажиллах сонирхол маш бага байна. А тэгээд ажил олгогч нар болохоор энэ залуучуудын ур чадвар дутагдаад байна. Яг ингээд ажилуулах гэхэлэр сансанд хүртэл ажиллаж чадахгүй байна гэдэг ийм асуудлууд яригддаг. Тэгвэл залуучуудын хөгжил ажлын байр хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх тал дээр одоо нам эвслүүд маань яг ямар бодлого баримталж байна э гэдэг дээр хариулдаг гэж. Бид нар бол мэдээж бол ажлын байрыг одоо залуучдын их шүүмжлэхтэй нөгөө ажиллаа голдог шууд дарга болохыг өсдөг эсвэл шууд өндөр цалин өсдөг гэж ярьдаг. Гэтэ энэ шүүмжлэгийг бол би нэг талаас одоо буруу гэж боддیں۔ Энэ бол угаасаа залуучууд нь хандлага нь үеийн шилжилт нь ийм болчиход байгаа учраас харин эсвэргээрээ ажил олгогч нар нь тэрэндээ бас нийлүүлэх нийцэх шаардлага баг үүсэт байгаа. Тэгэхээр бидний уул нь бол энэ чинь залуу одоо орчин залуучууд бол илүү өөрийн гэсэн бодолтой, илүү гэсэн өөрийн мөрөөдөлтэй болцсон учраас та нар надад нийцэх үү? Тэг ажил олгочоо тий. Захирлаа. Надад нийт танаа ажил чинь нийцэх юм уу гэдэг ийм шаардлага тавьсан болсон шүү дээ. Энэ бол зөвхөн Монгол ш нь. Дэлхийд даяар ийм болчиход байгаа. А эсвэргээр бид нар ажил олсны урахтай а чи минийдөө тий миний төлөө юу хийж чадах юм гэж ярьдаг цаг өнгөрсөн. Харин бид нэр чамд ийм ажлын орчин бий болгоно, ийм чанд боломж олгоно, ийм өсөлт карьерийн боломж олно гэж одоо ийм цаг үе лөө орсон байгаа. Энэ талаар манай ажил олгогч нар болж байгаа хоторсон тал бол байгаа даа. Гэхдээ бол манай бизнесийнхэн маань маш хурдан хувьсдаг учраас энд нь бол хөл нийлүүлж эхэлж байгаа гэж бодож байгаа. А нөгөө талаас ажлын байр их байгаа боловч одоо залуучууд маань тэрэнд нь одоо юу гэдэг олон байгаа боловч ажилгүй залуучууд гэж олон байгаа гэж бодож байгаа боловч эднээс нь шаардлага нийцэх одоо ажлын байр ажил олгогч орчин хүний нөөцийн бодлого байхгүй учраас би бол эднээс залуучууд харин ажил олгогч нараа голж байгаа учраас ийм одоо татвар төлөгч одоо нийгмийн даатгал төлөгч залуучууд нь маань одоо бага байгаа гэж бодож байгаа. Тэгэхээр бид нэр одоо бүр багаас нь ахвала босролын системээ мэдээж бол нийцүүлэх хэрэгтэй. Одоо хот гэр ороод хөдөө гэд мэдээж бол босролын ялгаанууд маш их гарч ирж байгаа учраас энэ дээр бид нэр багаас нь одоо залуучуудаа бэлдээд зөв одоо босрал мэдлэгийг нь багаас нь их сургуульд нь ерхий босролт нь олох хэрэгтэй гэж бодож байна. За энэ асуултанд зөвөр хуурай хариулмааргүй байна. Эдийн засаг яг одоогийн байдлаар хасах 10.7% та. Хасах сүүлийн 30 жилд байгаагүй. Тий, өсөлт. Тий. А хоёрдугаарт нь болохоор одоо сүлийн судалгаагаар харахад бол ажиллаас одоо ажилгүй болсны тэтгэмж авахыг хүсэж байгаа хүмүүсийн хувь 43% өссөн байна. Одоо 43% өснө гэдэг чинь бол асар өндөр тоо шүү дээ. Коронавирусын цар тахлын энэ нөхцөл байдал бизнесийн хөдөлгөлтөнд одоо хэрхэн нөлөөлж байгааг бид нар харж байна л да. Тэр цар тахлаас бид нар ингээд маш яаралтай гарах. Дэлхийн хэмжээнд бол 5 ус нөгөө харж жагсаалт руу ингээд хөл тавьж яах гэдэг шүү дээ. Тэр энэс яаралтай гарахын тулд бид нар ингээд мэдээж асын одоо эдийн засгийн бодлого урт хугацааны зүйлийг ярих хэрэгтэй боловч маш яаралтай бид яаж энэ хүндрэлээс гарах вэ гэдэг зүйлийг бодох хэрэгтэй. Долларын ханшийн өсөлт ч гэдэг юм уу те. Энэ бүх зүйлээс гарахын тулд бол бид нар ажлын байрыг доктортойгоор одоо эхний хэлжинд хадгалах шаардлагатай байна. Ажлын байрн дээр хүмүүсийг одоо салинжуулж байгаа нийгмийн даатгалыг нь төлж байгаа, эрүүл мэндийн даатгалыг нь төлж байгаа хүмүүсийг асар хурдтайгаар дэмжих шаардлагатай байна. Орол бол нөгөө одоо бид нар амь тариа хэрэгтэй болоо шүү. Урт хугацаанд эдийн засгийн хорлохгүй. Тэхинт бол энэ бол хамгийн чухал бодлого болчиход байгаа. Яг арсламын мөрөөдөл бүтээр бол ингээд 100 мянган ажлын байрыг нэмэгдүүл одоо бий болгом яаж вэ гэд 8% одоо зээлийг сэргэж, ипотекийн зээлийг сэргэж, барилгын салбарыг идэвхжүүлснээр 50 мянган ажлын байрыг нэмэгдүүлнэ. За захим одоо 10 мянган ажлын байрыг нэмэгдүүлнэ гэд ингээд гаргалгаанууд нь байгаа л та. Хоёрхан зүйлийг давчих хэлчих. Нэг. Жишээлбэл гадаадад явж одоо ажиллаж байгаа монголчуудын мөн бараг 90% нь бол амьдрал хөөж явж байгаа шүү дээ. Ховын жаргал хөгөөгөө хараар ажиллаж байгаа жилдээ 270 орчим сая долларыг Монголын зах зээл рүү хар бороор ажиллаад явж байгаа хүмүүс маань оруулж байгаа байхгүй юу? Их орондоо яагаад тийм боломж нь олдохгүй бай. Нөгөө шударга ус нь байхгүй. Хитрхи одоо ус төржөдөг, намуудаар нь ажил даав нь ажил тахгүй гэж хэлдэг. Зээлийн боломжуудыг нь бол яах нь нээж өгдөггүй, жирийн иргэн тэтэр нь очдоггүй гэх мэт байгаа. Тэмчээс хамгийн гол асуудал юу юм бэ гэхэл зүгээр л иргэндээ ажиллах тэр боломжийг нь олгоод өгчих.
төр заавал ажлын байрыг одоо өгөх биш тэр өөрсдөө ажиллах боломжийг нь олгодог ч гэдэг зарчим байна. За тэгэхээр ажлын байр ялангуяа залуучуудын ажлын байрын талаар асуулт үүсэн тийм ээ. Тэгэхээр ажлын байрны тодорхойлолтоо бид нар өөрсдөө тэр ойлголтоо нэг эргэж хармаар байгаа маа. Ажлын байр одоо зөндөө байна, зар зөндөө байна, хүн ирэхгүй байна гэдэг юм яриад байна шүү дээ тийм ээ. А гэтэл тэр ажлын байрн дээр ингээд өдөр шөнөгүй ажиллаа гэхэд тэр залуучууд тэр одоо ажил дээр очиж байгаа хүн амьдралд нь хүрэлцүүлж цалин авч гэнүү гэдэг асуулт багтдаг. Ард нь ердөөсөө л. А тэрнээс шууд юу гэдэг нь Монголд санал болгож байгаа ажлын байрууд дээр очиад ажиллахад нэр нь гоё. Тийм ээ. Одоо юу гэдэг нь одоо том орон албан тушаал дээр гэдэг юм орон тон дээр байгаа боловч яг авч байгаа цалин нь бага учраас хаа байсан Солонгос руу очиод нэг контейнерт амдриад цалин өндөр учраас тэр ажлыг Монгол залуучууд голохгүй гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энэ нөгөө нэг амдиралд хүрэлцүүлж цалин өгдөг энэ систем рүү яаралтай орохгүй бол тэгээд залуучуудаа энэ цалинтай нь ууж ажил хийхгүй бол маш бага цалинтай газар ажил байна гэдэг хэлээр айгүй утгагүй. Тэгээ Монгол залуучдын гэдэг нь Монгол хүний цалин авж байгаа үнэлэмж нь Монголд бас их өрөөсгөл гэдэг юм их сонирм. Хятад ажилтай авчраад одоо хөдөлмөр хөрсний доод хэмжээг 2 дахин нэмгийн даатгалын одоо яамд гэдэг юм газарт бас төлбөр төлөөд хамаагүй өндөр цалинтай ажилуулдаг. А Монгол залуучдыг одоо юу гэдэг нь барилгын салбарт ажил авах хэлээр хятад ажилчнаас дахиад одоо даруй 3-4 дахин бага цалин өгдөг. Тэгэхээр яаж тэр бага цалин авж байгаа газар тухайн залуу өөрийнхөө бүрэн одоо потенциалыг гаргаж ажиллах уу тийм. Энэ тэгэхээр ингээд бидний бодох ёстой нөгөө шийдвэр усын одоо мөрдөгж байгаа хууль дүрм чинь хүндээ хөрөнгө оруулалт хийхгүй байгааг нэг сул тал багт. Тэгэхээр залуучдыг яаж ажилтаа болгох юм гэхээр түрүү хэлж байгаа. Технологийн салбарт ажиллаж байгаа ялангуяа стартап инновац бий болгож байгаа залуучуудаа тодорхой хэмжээний санхүүжилтийг бол одоо харамлахгүйгээр өгөх хэрэгтэй байна. Тэрэн дотроос ямар ч том одоо төслийг эхлүүлж одоо манай Эрдэнэ улсын хэлээд байгаа Марсын төслийг эхлүүлж чадах залуучууд байгаа юм. Ер нь бол байгаа гэдэгт эргэлзэхгүй байна. Гол нь тэдрэг жоохон усалж тордох энэ чиглэлийн одоо шийдвэрүүдийг засгийн газрын түвшинд гэдэг юм уу бодлоголж гаргахгүй бол бид нэр хоцорсоор л байх гээд шүү л гэж хэлэх гэдэг. За Ардын намын өрийн хөтөлбөр болвол их прагматик болсон гэж би ойлгож байгаа. Тиймээ тэгэхээр энэнийг бол залуучууд ажилласан дээрээс насын хараа тэр 2050 гэж урт хугацааны бодлого суурилсан ийм мөрийн хөтөлбөр. Тэгэхээр би зүгээр нэг зүйлийг хэле. Ажлын байрыг бий болгох төр нэг л ийм л бодлого байгаа. Боловсролын салбар төвшиглэн. Энийг бол эрэлт нийлүүлэлтэд тодорхойлно. Жил бүр эрэлттэй мэрэгчлүүдийн хөдөлмөрийн зах зээлээ судалгаа авч байгаа зарлана. Одоо манад геологч нар 4 жилийн дараа хэд хэрэгтэй, 5 жилийн дараа хэд хэрэгтэй, 10 жилийн дараа хэд хэрэгтэй гэдэг шиг эрэлтүүдийг зарлаад ковидыг гараж өгнө. Ингээд боловсруулалтын зээлийн сан энэ дээр ажиллана. Боловсруулалтын зээлийн сан бол батлан даалтгүй барьцаагүй 10 жилийн дотор эргэж төлөх гэж ийм зээлийн сан шүү дээ. Тэгэхээр зээлийн санд нь төвшглээд сургалтын төлбөрийн тэтгэлгийг нь зээлийн сангаас нь яг мэрэгжил мэрэгчлэр нь олгоод сургуулиуд кодыг нь хуваарлж. А ингээд гараад ирэхэд зах зээл байх хэвээр. А шинжилгээ яаж ажиллах вэ гэхээр хэрэглээний судалгааныхаа 70% герман болвол аж үйлдвэрийн 4-р хувьсгал бэлтгэхэд зориулж байгаа. Манайх судалгаагаа тэр чигээр нь аж үйлдвэрийн 4-р хувьсгал бэлтгэхгүй хүний нөөц төр ажиллах хэвээр. А ингээд эхлэх юм бол эрэлт нийлүүл таарч эхэлнэ. А хоёрт өөрөө ажлын байраа бий болгох гэж байгаа энэ стартапын гарааны компани байгуулах гэдэг залуучууд дээр 2015 оны засгийн газар тусгай сангуудыг татан болгосон. Энэ бол манай энэ инновацийн үйл ажиллагаа буюу энэ стартапуудад бол аимшигтай шийдвэр байхгүй. Яг тэр венч хөрөнгө оруулалтын сан гэж 12 онд байгуулсан энэ хуулиар гэтэл венч сангийн татан болгосон. Венч сан гэдэг бол тэр чигээрээ батлан даалтгүй барьцаагүй одоо зээл واخхгүй юу? Ерөөсөө тэр оюун санаанд олгож байгаа venture capital fund гэж байна шүү дээ. Тэр энэ санг 15 татан болгосон юм аа. Тэгэхээр venture сангад сэргээчих юм бол одоо сая ярьж байгаа тэр стартапууд зориулсан банк гэдэг чинь венч хөрөнгө оруулалтын сан, венчер капитал фандыг байгуулах ёстой. Үүн дээр улс төр хэрэггүй гэдгийг бид нар ойлгох ёстой. Дээрээс нь энэ баян хөшүүний дэд төв, одоо толгойн дэд төв, одоо ньюби хаб гэдэг ажиллаж штэ. Энэ дотор орж ирээд ихний 3 сарын төлбөргөө офисод үрээслээд, дээрээс нь орж ирээд бүртгээд татруус чөлөөлчихнө. А ингээд өөрсдөө ажиллаа бий болгоол гэсэн ийм л зорилт. Окей, за дараагийн асуулт маань ерөнхийдөө за та дөрвөлээ Монголд одоо 10 жилийн боловсролоо эзэмсэн залуучууд за гадаадад магистрэ хамгаалсан залуучууд гэж миний мэдхийн тийм байна те. Тэгэхээр одоо гадаадад бүр нөгөө ирэхгүй байгаа хүмүүс байгаа шүү дээ те. Ирэхгүй гадны орнд өндөр цалинтай ажиллаж байгаа яг одоо мундаг одоо боловсролоо тэтгэлгээр үгүй тэтгэлгээр биш л те. Ерөнхийдөө тэтгэлгээр ч байна уу өөрийнхөө одоо төлбөрөөр ч байна уу суралцаад ингээд тэндээ ажиллаж байгаа одоо манай IT-гийн салбарыг ингээд маш олон залуучууд байгаа хөөх. Эднэрийг их орондод нь авчрах, эднэрийг одоо тэр хүссэн цалингийн нөгөөд энд нь ажиллуулах тэр оюуныг нь энэ Монголын төлөө зарах одоо ямар бодлого баримталж байгаа вэ?
Яг энэ диаспора Монголи гэдэг энэ юу хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. Гадаад байгаа монголчуудыг зөвхөн ирэхээс гадна тэндээсээ ч гэсэн Монголд одоо онлайн захин боломж ч нэгдсэн мэт. Тэр ийм бол хөтөлбөр бол байгаа. А зүгээр би нэг л зүйлийг айгүй тодорхой хэлээ. А Монголд ирэхээр жишээлбэл Boeing-д ажиллаж байгаа монгол залуучууд, Amazon-д ажиллаж байгаа монгол залуучууд тэндээ ажиллаж л байг л дээ. Тийм биз дээ. Баялаг бүтээгээд заавал одоо энэ хилийн дотор орж ирэл яг тэнд компьютероор юм хийх, энд компьютероор юм хийх чанар ялгааг болчиход шүү дээ. Тэр ингээд дэлхийн өнцөг болон бүрт байгаа монгол залуучууд бол бүгдээр их орон сэтгэлтэй байхгүй юу? Тэр хүмүүс чинь бол заавал хилийн дотор байх биш, дэлхийн зах зээл дээр өрсөлдөх чадвараа дэлхийн ханаас ч Монголын төлөө зориулах бүрэн боломж бол байгаа юм. А тэгэхээр бид нар зүгээр сая бид нар ингээд нөгөө Mars V-гээд төсөл хэрэгжүүлж байхад нийтдээ 120,000 хүн дэлхийд аваад бүртгүүлж байгаа хэвгүй. Тэрний тэгсэн чинь ерөнхийдөө бараг 50% нь бол гаднаас, 30% нь бол Монголоос, Улаанбаатар болон ийм төвлөрсөн хотуудаас, 20% нь бол орон нутгуудаас ирж байгаа хэвгүй. Бид нар одоо нэг зүйлийг бодох хэвээр. Яг бид нар өнөөдөр дандаа шинжлэх ухааны төр гэдэг ерөнхий бодлогын юмнууд ярьж байгаа ч гэсэн яг өчтөр ингээд би Сүхбаатар дүүргийн 18 дугаар хороон дээр хажид сүрэнгээд нэг ихчтэй танилцсан 6 хүүхэдтэй нөхөр нь өнгөрцөн. А том нь бол 21 настай ихцэг сургуульд явдсан байлээ. Баг нь болохоор 3 настай. Дунтлын 16 14-т 2 хүүхэд нь машин угаалгын газар ажиллаж байгаа байхгүй юу? Хүнд нөхцөлд. Тэгээд тэр хүүхдүүдэд очиод бид нар ингээд ийм ярихаар очиж ерөөсөө амьдч авцалтааг байгаа байхгүй юу? Гэтэл яг амьдрал дээр хүүхдүүдэд юу ихтэй байна гэхээр айлын хашаанд гэр төрөөсөлж байгаа 30,000 төгрөг гэр төрөөсөлж байгаа хаж цүрийн хчид юу хэрэгтэй вэ гэхээр яг бодит зүйл хэрэгтэй байгаа байхгүй. Бодиттойгоор бизнес хийх боломж нь хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол бид нар ингээд гадаад байгаа монголчуудыг энэ цар тахлаас оруулаад гадуурхаж болохгүй шүү дээ. Бас энэ туушрал гэдгээ л бид нар болчих хэрэгтэй байгаа. Ер нь бол хамгийн чухал зүйл бол би зүгээр хүмүүсийг анзаардаггүй манай хөргөн бирүүдийн холбоо гэж байдаг шүү дээ. Монгол хүнтэйс болсон гадаад хүмүүсийн холбоо асар хүчрэх юм холбоо байдаг шүү дээ. Тэр Монголын төлөө зөрөх бүхнийг нааш нь татах хэрэгтэй байхгүй бид нар. Тэгэхээр хаан сурж байгаагаас хаан амьдарч байгаагаар бас үл хамааран Монгол улс иргэдээ бол бүгдэнд нь нэг ижил одоо бодлого явуулах хэрэгтэй. Тэгээ Монгол улсын төрийн бодлого бол бас нэг зовлонтой нь бол байн өөрчлөгдөх нь бол гадаад дотоод байгаа усуудад маань гадаад боловсрал эзэмшээд тухайн салбарт амжилттай ажиллаж байгаа усууд маань одоо Монголд ирэхэд саад болоод байна л да. Тэгэхээр энийг өөрчлөх одоо хамгийн чухал зүйл бол төрийн бодлогыг нэгдүгээр тогтвортой болгох. За гадаадад юу гэдгийг сургууль сураа тэндээ үлдсэн гэдэг маягаар бол залуучуудаа монголчуудаа бол ердөөсөө ад үзэх гэдэг юм уу? Тэдний шүүмжлэх бол их өөрөөс хэлгэж бодож байна. Ялангуяа тэр монгол хүн бол гадаадад өндөр боловсрол эзэмшээ тухайн салбарт амжилттай явж байгаа гэдэг бол энэ бол Монголын баялаг юм байна. Энэ баялагийг Монголда яаж ашигтай ажилуулах вэ? Монголда яаж одоо тэр хүмүүсийн нөөц одоо хүчин чадлыг ашиглах уу гэдэг дээр харин бид нэр өөрсдөө бодлого гаргах хэрэгтэй гэж бодож байна. А тэр нь заавалч одоо түрүү хэллээ Монголда авчирчл хилийнхаа дотор оруулж ажилуулна гэдэг бол бас хамаг өрөөс хөл ойлголт баг. Харин аль болох олон залуучуудыг төрөөс бодлохоор заавч одоо мөнгөний гэдэг юм уу ийм одоо шалгуураар биш чадвараар нь шалгаад гадаад дотоодод бол сурах нь бол Монгол төрийн хамгийн номер 1 дүгээр бодлого байх хэрэгтэй гэж бодож байгаа. За Монголдоо ч гэсэн ер нь бол мөнгөтэй сургууль сурдаг, а мөнгөгүй нь сурч чаддгүй энэ өнөөдрийн тогтолцоог яаралтай халах хэрэгтэй байна. Тэгвэл Монголын төр өнөөдөр яаж ийм гэхээр цагдаа болдог, нэг бол шүүхэн шийдвэр болдог, шүүхэн шийдвэрт ажилтдаг, нэг бол хууль шүүгч болдог усуудаа төрн зардын дааж залуучтай бэлдээд байдаг. Инженер болох гэж байгаа, тий, багш болох гэж байгаа, эмч болох гэж байгаа, одоо IT-ийн ажилтан болох гэж залуучтай бол тэр та нар өөрсдөө мөнгө төлөөд мэрэгжил эзэмшлэх гэдэг энэ тогтолцоогоо яаралтай халыг гэж. Энийг халсан тохиолдолд Монгол улсад яах нь вэ? Энэ залуучууд бүгдэнд нь тэгш боломж, тэгш гараа бас бий болно гэж бид нар үзэж байгаа. За төрийн албаны мэрит зарчим гэж одоо олон жил ярьж байна. Тэгээ төрийн албаны хуулийн босхийг манай гадаадаас төгсөөд ирж байгаа эрдэмтэн судлаачид өндөр боловсрал эзэмшсэн гадны туршлагатай залуучууд босхийг давхгүй. Тэгэнгүү даваачаад чи хороонд очиод зохион байгуулагч хийл гэж хэлэх гээд нь шүү. Тэгэхээр тэр чинь дэлхийн том банкнд 10-20,000 долларын цалин авч үзсэн хүнийг хорооны зохион байгуулагч эсвэл одоо яамны мэрэгчлээ хийгээ суулгач гэр нөгөө залуучууд чи яаж ажиллах юм? Бид нэр дууган тэр потенциал хэрэгтэй байгаа гэдэг тесттэй. Тэгээ энэ чинь бүр үндсэн хуулийн суулгаж өгч ирсэн шүү сая. Манай зарим ах нар тэр нь би бүр тэмцээд та нар бол байж болохгүй шүү. Одоо бүр үндсэн хуулиар төрийн албыг хамгаалж бүр хайрцаглаж авч жагаад
одоо бүр алхаж шít. Тэгээ тийм болохоор та нар болохгүй шүү гэж нэлийн тэмцэж байгаад энэ мэрит зарчим орчим гэдэг үг нь ахуулсан. Тэгээ манай гадаад дотоод өндөр боловсрал эзэмшсэн энэ залуучуудыг оруулж ирэхэд бүр бодож бодож байгаа ганц аргыг олсон нь мэрэгжлийн холбооны хууль байхгүй. Тэгээ сайн нөө төрийн бус байгууллагууд гэдэг хэсэн шиг одоо сансар судлын төрийн бус байгууллага шиг холбоог бид нэр ТББ биш им эн хэ болох хэвэл байна. Мэрэгжлийн холбоо гэдэг. Төрийн зарим чигүүрийг төрийн бусаар гүйцэтгүүлнэ гэхээр ардчилсан нам ялахаар ардчилсан намын дарагтаа төрийн бусууд амлиад ардын нам ялахаар ардын намын дарагтаа төрийн бусууд амлиад гэж болохгүй ш. Тэгээ төрийн бусууд нийлээд хоорондоо асуудал яри мэрэгжлийн холбоогоо байгуул хүрээ төр. Тэгээ гадаад төгссөн залуучдын мэрэгжлийн холбоонд нь тэр зөвлөлт нь ороод зөвлөхөөр нь ажилуулад нөгөө залуучдыг төр хэрэглэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр төрийн зарим чигүүрийг төрийн бусаар биш мэрэгжлийн холбоогоор гүйцэтгүүлэх хэрэгтэй. Одоо сансар судлын холбоо гэдэг холбоог мэрэгжлийн холбоо болох хэрэгтэй байхгүй. Тэгээд төр чиг үүргээ шилжүүлэх хэрэгтэй. Бүх ажлыг төр хийдэг гэж юусоо байж болохгүй. Тэгэхээр юусоо гадаадч байна уу, дотоодч байна уу, залуучуудыг бид нэр хэрэглэхийн тулд энэ мэрэгжлийн холбоогоор хийгээ гэж ингэж санааг оруулсан. Дээрээс нь гадаадад одоо 3 улсад билүү те золоо IT консул байгуулж байгаа гэх юм. IT консул байгуулах гэж энэ засгийн газар. Тэгэх юм бол тэр IT консул чи гадаадад хүртэл гарааны компани байгуулсан залуучууд Монголынхоо вэнд сангаас мөнгө төгрөг авд юм уу? Эсвэл одоо танай IT үлсийн хөрөнгийн бирж нь UBX Max-ээр хувьцаа хувьцаагаа гаргаад ингэж ажиллая л да. За би яг гадаад амьдарч байгаа нэг 200 гарын монголчууд байдаг гэж ярьдаг. Энэ бол бас алан бүстөө 200 мянган тий. 200 мянган. 2014 онд бол хилийн чандах монголчуудын зөвлөл гэж төрийн бус байгуулагдсан. Энэ бол гадаад амьдарч байгаа тэр 200 гарын мянган монголчуудыг төлөөлдөг хамгийн том байгууллага. Би өөр анх үүсгэн байгуулсан цагаас нь хойш эрхийн дарын бичэн дарга одоо өдөр зөвлөлийн гишүү хийж байгаа. Тэгэхээр гадаад байгаа монголчуудын асуудал бол маш сайн мэднэ. Хуучин бол одоо 2018 онд бол зөгийн өөр хөтөлбөр гэж байсан тий. Шууд та нар бүх юм хаяад нааш өргөд ирэх гэдэг уриалга байсан шүү дээ. Яг нь нэг талаасаа зөв. Та нарын Монгол улсын хөгжил одоо хөгжиж байна манайхаа эцгээ гэрээ гэдэг бол уриалга бол нэг талаасаа зөв. Гэхдээ нөгөө талаасаа бид нэр технологиосоо бас хоцрогдсон гэж харагдаж байгаа байхгүй. Гадаад тий гадаад амьдарч байгаа залуучууд маань тэнд амьдарч байхдаа Монгол улсын хөгжилд хувь нэмэр оруулах бүрэн боломжтой. Төрөө бас хэлжсэн гадаад байгаа монголчууд бол жилдээ бол дэлхийн банкны тооцоогоор бол $250 сая зүгээр цэвэр мөнгөн гуйлгыг шилжүүлдэг. Энэ бол зөвхөн цэвэр мөнгө шүү. А мөнгөн бус аргаар найз нөхдөд, дүүнэртэ iPhone, компьютер, лаптоп бид нар явуулж байгааг бодох юм бол магадгүй жилдээ тэрбум долларын шууд хөрөнгө оруулалт Монгол улсын засгийн газарт хийж байгаа. За ингээд бүр шууд бус хатгаараа хөрөнгө оруулалт татах ажлыг хийвэл энэ бүр нэлээд том мас Монгол улсын хөгжилд маш том оруулж байгаа хувийн нэмэр. Энийг бол маш их харлуулах гэж бол манайхан дотоод оролцдог. А зөвхөн миний товчхондоо миний Монгол мөрөөдөл бол дэлхийн хаанч ажиллах боломжтой байсан гэсэн. Дэлхийн хаанч босрал эзэмших боломжтой байсан. Дэлхийн хаанч амьдрах боломжтой байсан гэсэн Монгол улсаа сонгож амьдрдаг улсыг байгуулахыг хүсэж байгаа. Энийг бол одоо бусад оронтой адилхан өндөр цалинтай болохыг хэлээгүй. А зөвхөн Монгол улс маань зөв чиглэл рүү зөв одоо хөгжлийн замдаа орцлоо л гэдэг итгэл байх юм бол монголчууд маань буцаад ирэхэд бэлэн гэдгийг бол бид нэр урд нь харуулсан байгаа. За би одоо гарааны бизнес эрхлэгчдийн төлөөлөл бас 2017 онд одоо iTool компани IPO хийгээд олон нийтэд нээлттэй болоод ингээд явж байгаа. Тэгээд 19-р зуунд газартай хүмүүс хамгийн их эрх мэдэлтэй шийдвэр гаргана. Одоо бусдыг одоо дээрлэхэж болно. За муугаар ярил те. А 20-р зуунд гэвэл мөнгөтэй хүн байсан. Мөнгөтэй хүн хамгийн их эрх мэдэлтэй те шийдвэр гаргана. За тэр шийдвэрийг одоо эсэргүүцэх хүн ховор. А тэгвэл 21-р зуунд одоо энэ өгөгдөл буюу дататай хүн одоо хамгийн эрх мэдэлтэй. Өгөгдөлд одоо энэ цахим өгөгдөлд суурилсан одоо энэ статистик өөрө үнэн байгаа учраас энэ шийдвэр гаргалт энэ дата өөрө их үн цэнтэй байгаа даа. Тэгээд зүгээр 1 минутанд л та бүхэн хариулчих тийм ээ. Дата буюу өгөгдөл тэр ач холбогдол өгдөг вэ? Зүгээр хувь хүн зүгээсээч байж болно, намын бодлого зүгээсээч байж болно хамаг. Аз. Тэгэхээр яг л өөрөөр хэлбэл өнөөдөр нөгөө мэдээллийн технологи хөгжсөний үр жимс гэдэг юм уу? Үр дүн нь бол энэ бүх эдэмсийн хүртэл одоо бүртгэлтэй болох тийм ээ. А энэ дээрээ тулгуурлаж одоо альва шийдвэрийг гарах энэ болцол бий болж шít. Тэгэхээр яалтчгүй энэ одоо бүхэл хүн одоо гар утстай олчлоо. Бүхэл хүн одоо бүх хөдөлгөөнөө одоо яг нэг нүгэлт хянуулж байгаа шít. Тэгэхээр энэ бүх хөдөлгөөн энэ бүх цуглуулж байгаа мэдээллийг боловсруулж байгаа юм бол хүсүүсээгүй хамгийн их мэдлэлтэй засгийн газар байгуулах төвшөнд хүртэл очих гээд шít. Одоо та бүхэн санаж байгаа нэг Жорж Оруулийн 1984 гэдэг ном бол яг үндэ бол амьдралд хэрэгжих гээд шít. Тэгэхээр эндээс бид нөгөө өгдөлттэй хүн эрх мэдлэлтэй, өгдөлттэй хүн бүх шийдвэр гаргана гэдэг бол яхаар 100% үнэн.
Тийм учраас бид нар бас энэ өгөгдлөө өөрсдийнхөө энэ датаг хэрхэн яаж хамгаалах уу? Яаж нөгөө нэг Big Brother is watching you гэдэг одоо айхтар хэлдэг шүү дээ. Том ах чамайг харж байгаа шүү. Өглөө болгон камерынхаа өмнө чи одоо юу гэдгийг үнч гэдгээ харуулах хэрэгтэй гэдэгтэй ижилхэн. Тэрнээс яаж хамгаалах уу гэдэг чинь бас дахиад давхар бизнес واخхгүй. Тэр энэ талд бас манай залуучууд анхаарал хандуулж явахгүй болвол бид нэг мэдхэд одоо Google гэдэг юм Facebook-ийн дагуур ус болох гэдэг бас тийм эрсдэл байгаа шүү. Мэдээж нөгөө хөгжлийн хажууд саар талын ус давхар хянжих хэрэгтэй гэдэг энэ болгоомжлоо авч яваа л гэж хэлэх гэдэг. За 2025 он гэхэд нийтдээ бараг 2100 гаруй zettabyte мэдээлэл хадгалагдана гэж байна шүү дээ. Тэгэхээр энийг нэг өгөгдлүүдийг хэрхэн exchange хийх үү гэдэг асуудал багхгүй. Тэгээд data exchange гэж байна. Тэгэхээр би ч нөө цахим бодлын хорон даргаар ажиллаад энэ мэдээллийн технологийн салбарынхантайгаа их дотнослол доо. Тэгэхээр энэ салбарынхантай би хайртай. Тэгэхээр энэ их нөөцтэй дататай хүмүүсийн мэдээллийг тэр өгөгдлийг зөв хамгаалаад зөв солилцмоор байгаа байхгүй. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд нөгөө харилцаа холбооны радио долгион шуудангийн хуулийг баталсан. Төрийн цахим харилцааны хууль боловсруулалт дууссан. Одоо мэдээллийн өгөгдөл хамгааллын хууль дутуу тий мэдээллийн өгөгдөл хамгаалал мэдээллийн аюулгүй байдлын хууль эдгээр хуулиуд байгаа учраас нөгөө энэ хуулиудыг гарах инновацийн хууль оюуны өмчийн эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах хууль гэд энэ хуулиуд чинь оюуны өмчийн хууль 10 сарын 1-ээс багцаар дээрээс мэрэгжлийн холбооч нь хэлц хэсгээ дэмжицсэн анхны хэлцүүлгээд тэгсэн чинь нөгөө парламентын хугацаа дуусан учраас би нөгөө энийг дуусгах гэд нэр дэвшээд байгаа шүү тэрийг л ойлгохгүй. Нээцгээе. За. 21-р зуунд яах аргагүй дата гэдэг бол одоо үн цэнтэй хамгийн одоо газрын тосноос илүү алтнаас илүү ингээд зүйл болчиход байна шүү дээ. Баялаг болчиход байгаа байхгүй баялаг тийм үү. Аа өссөн өсөөгөө бид нар одоо бараг л 24 цаг чамааг лайв хийж байгаа юм шиг л амьдралтай байхаас өөр аргагүй болчиход байна шүү дээ. Бараг орондоо унтчихтаа хүртэл миний үс ямар харагдаж байгаа бол гэж бодхоос өөр арга гаргагүй байд ороод байгаа. А гэхдээ энэ амьдрал дасхаас өөр нэг талаас аргагүй. Гэхдээ нөгөө талаас гол аюул нь ерөөсөө мэдээллийн нууцлал тийм. Миний одоо хувийн нууц privacy гэж юм ерөөсөө маш том асуудал болоод байна шүү дээ. Европын албан дээр баг энэ Google, Facebook, Microsoft-тай бүр дайн зарлаад байнгын шүүх явж байна шүү дээ. Энэ яагаад гэхээр хувь хүний эрх чөлөөг хөндөлдөг учраас, хувь хүний нууцлыг хөндөлдөг учраас энэ Европын албан энд дэл хатуу тэмцэж байна. Аа манай Монгол улсад л энэний эсрэг яваад байна л да. Харин том хоёр хөршийнхээ араас яваад одоо ингээд нүүр таньдаг камер мамир те тавиад ингээд иргэд энэ буруу замлаг ороод байгаа нь миний нөгөө санаа зовж байгаа гол асуудал байгаа учраас энэ дээр бид н хатуу байх шаардлагатай. Энийг бас нэлээ эсэргүүцэхгүй бол одоо баг гэртээ байхтай хүртэл уцаа услаа арлуугаад за сайн мэнд өрдний сайд өглөөний юм гэж мэдлэхээс өөр арахгүй байдал ороод байгаа нь санаа зовж байна. За. За цаашаа дамжуулаарай. За. За би гээсэн. Нөгөө 16 онд Harvard их сургуулийн яг төгсөх үед social change and digital age гэдэг хичээл авчихсан байхгүй. Тэгсэн чинь ийм болох юм гэнэ. Одоо ингээд энэ сайн нөгөө Cambridge Analytic ч юм уу ингээд бүх юм болж байгаа шүү дээ. За тэнгууд ингэх юм байна. Одоо бид нар чинь ингээд нэг уламжлалт шашин байна шүү дээ. Христийн шашин. Нэг цонхны цанаас юм асуугаад байдаг шүү дээ. А бодийн шашин болохоор зурхаач дараач юм асуугаад байдаг шүү дээ. Бөө мөө гэх юм бол ингээд явдаг шүү дээ. Тэгсэн чинь одоо яах вэ гэхээр dataism маань бол ирээдүйн шашныг орлоно. Одоо шилбэл манай бонтой тийм үү? Энэ үний одоо сошиал сүлийн 10 хэдэн жилийн идэвхтэй амьдрал дээр нь хиймэл оюухан анализ хийчихэж байгаа байхгүй. Тэгээ энэ тим юм дуртай, тим юм дургу, тим хөгнө таалагддаг ингэсэн байна. Сингад байхдаа тим асуудалд орж исэн юм байна. Бүх юмд нь байгаа байхгүй. Гэнгүүт яг үгээрээ бонтогийн одоо бидний үеийн хүүхдүүд те манай учраас бид нар чинь 3-3 хүүхдтэй те ингээд хүүхдүүд ингээд явахлаараа сошиалын ингээд дата боيو энэ биг тон мэдээллийн 3-4 үеийн ингээд дата мэдээлэл болчихж байгаа байхгүй. Тэнгүүд одоо шивэл ирээдүйд шашнаас сухаас илүүтэйгээр за би энэ хүнтэй суувал энэ хүн архинд орох магадлал хэдэн хувьтай вэ? Намайг зодох магадлал хэдэн хувьтай вэ? Тэр энэ аймаг том асуудал болж байгаа байхгүй юу? Хиймэл оюухан адилчж байгаа байхгүй юу? Тэгэхээр ийм үед л бид нэр ажиллаж амьдарч шүү дээ. Тэм учраас зөвхөн нэмээ хэлчихт бол төрөөчийн бодлогыг нь бол дэмжих хэрэгтэй энэ залууг. За баярлалаа. Тэгээд за зохион байгуулалтын зүгээс үндсэн асуулт нь дууслаа. За ингээд Dreamers нэгдлээс зохион байгуулж байгаа а бодлогын мэтгэлцээ маань үүгээр өндөрлж байна. Одоо ингээд нэр дэвшигч нартаа хамгийн сүүлийн боломжийг олгоод яагаад таныг болон танаа намайг дэмжих ёстой юм бэ гэдэгт сүүлийн одоо хариултыг өгөөч э гэж хүсэж байна. Мөхтөлөс эхэлнэ тий. За миний би энэ 21-р тойрог буюу Налаах Багнуур Баханга гэдэг энэ онцлог Улаанбаатар хотын дүүргэд байгаа. Өмнөх сонгуулиудад дандаа
одоо баг нуурын талыг наваачаа Сухатар дүүрэгт нийлүүлээд эсвэл Налахын талыг наваачаад одоо Чингэлтэй дүүрэг нийлүүлээд сүүлийн ямар ч сан хоёр парламентын хугацаанд бол энэ гудгээр гурван онцлогтой гурван дүүргийг төлөөлөх их хурлын гишүүн байгаагүй. Эхний удаад бол манай гурван дүүргийн хувьд бол бас нэг өөрсдийн дуу хоолойгоо төр барих дэд байгууллага дээр гарах боломж байгаа. Би өөрөө Налах хотод төрсэн. Манай ээж Налах 10 жил, манай эмээ өвөө Налахын урхад насаар ажиллаж байсан. Бас бурхан болох хүртэл Налахад амьдарч байсан усуд байдаг. Бидний зүгээр одоо бол энэ гурван дүүргийг бол үндсэндээ 30 жилийн хугацаанд болох бодлого хайчаад байгаа байхгүй юу? Налахын урхаа, гүний урхаа 90 он таагдсан. Тэрнээс хойш ямар ч төрийн анхаарал тавиагүй. Багнуурын урхаа бол багнуур урхаа дээр л төшөлсөн хот хэвээрээ одоо 40 жилийн урхаа дүүргийнхэн 40 жилийн яваа болох чинь. Багангаа бол яг анх үүсгэн байгуулсан буй төмөр замын өртөө хэл бэрээр л ах бий болж исэн. Яг тэр чигээр хэвээрээ байгаа. Үндсэндээ 30 жилийн хугацаанд л төр маань эдгээр гурван дүүргэдийг хайчаад нэг бол хот олгоод буцаад дүүрэг болгоолаа. Дүүрэг болохдоо ерөөс анхаарлыг нь сулруулад ингээ хувааж аяад ингээ сонгуульд өрсөлдөг юм болсон байгаа. За манай зөвхөн илтрад эслийн гол одоо мөрийн хэлбэрийн цөм бол ерөөс хөндөө өвөнг оролт гэж байгаа. Хөгжил гэдэг бол зам барьсныг биш, өндөр байшин барьсан биш, тав тал G класс ундаг тоогоороо биш. Тэргээр яхан бид нар чинь ланд 200-аар G классараа бүгднгээрээ номинэт гадна шүү хүн амда тооцохоороо. Тэгэхээр хөгжил гэдэг бол хүн босролтой ирүүл байх юм гэлт юм. А гэтээ энийг бол бид байнга ярд. Манай мөрийн хэлбэрийн гол онцлог бол ерөөсөө ирүүл байл байгаа ч босролтой байгаа ч энийг буруу тийшээ ашиглах болонтой. Тэр бас эрдэнэ бол тийч мундаг сургуулийн диплом эзэмшчихэд буруу зүйл ашиглаад байвал энэ ямар ч хэрэггүй диплом болчиход шүү дээ. А тэгэхээр зөвхөн монгол хүн байхыг би юу гэж бодож байгаа вэ гэхээр нийтийн төлөө гэсэн одоо хувийнхаа амиа бодож байгаа зүйл нь үртэл нийтийн төлөө байдаг. Нийтийн төлөө гэж хийж байгаа зүйл нь ч гэсэн бас өөртөө хэрэгтэй байдаг хүнийл би зөв монгол хүн байдаг. Хийж байгаа үйлдэл болгоно өөртөө ч болоод нийтэнд хэрэгтэй зүйлийг хийх л зөв монгол хүн байхыг л манай мөрийн хөтөлбөрт тусгасан байна. За баярлалаа. За хамгийн дөрөнд хэлэхэд манайхаа залуучуудаа нэвт дэмжээрээ. Яг үнэн дээ. Манай залуучдыг бас дэмжээрэй гэж хэлмээрэн. А Эрдэнэ улсын та их хурал сонглоо гэхэд манай Сухатарчуудаа бас хандаж хэлээ. Сухатар дүүргийнхэн та ямар микрофоныг одоо эзэмших, ямар төлөөлөгчтэй болох вэ гэхлээр нэгдүгээрт нь болохоор орлогоосоо давсан зардалтай хууль бусаар хөнгөцсөн хүмүүстэй хариуцлага тооцох төр механизмыг тултлан дуустална ажилнаа. Нэг. За хоёрдугаарт нь хэм бол их хурлын гишүүнийг алдаа гаргасан тохиолдолд эвгүүлэн татдаг байх хуулийн орчин байхгүй байгаа. Үүнийг санаачилж ажилнаа. Хоёр. За 3 дугаарт нь бол маш яралтай хар жагсаалтаас яаж бид нэр аврагдах вэ? За дээрэс нь энэний нэг том суурь болсон хар тамхи бол үнэхээр аюулын харангад илтж байгаа. Iconsig одоо сайтын мэдээлж байгаагаар бол 80 гаруй мянган одоо залуучууд маань хар тамхины хамааралтай байна. Үүний 88% нь бол 18-аас 35 насныхан байгаа. Манай Сухатар дүүргийн нутаг дэвсгэр дээр бол асар их энэ төрлийн гэмт хэрэгуд үүлдэгдэж байна. Сүүлийн 4 жил бас энэ чиглэлээр ажиллаа. Тийм учраас бол энэ Монголын бид нар ингээ хөгжил дэвшил ярьж болж байгаа ч гэсэн хамгийн цааталт нь ирээдүйн үр хөвгтийг маань идэж байгаа энэ хар дахалтай тэмцэнэ. Тэмцэх тэмцэхтэй нилээн чанга тэмцэнэ гэж та бүхэн хэлье. Тэгээд энэ ташрам дахиад хэлэхэд гадаад харилцааны сайд цогт дотор гоё би мэтгэлцээ дуудсан байгаа. Факта ярья. Та буруугүй болвол ингээд нотлоод өгөөч. Энэ асуудал чинь ярихгүй бол болохгүй байна. Сошиалор битгий нэг нэгэ харлуулаач. Зүгээр л таныг мэтгэлцээ дуудъя гэсэн. Тэгээд хэрвээ энэ одоо зүйлийг үзэж байгаа бол бас найз нөхд нь үзэж байгаа бол баг хамт олон үзэж байгаа бол наад түнийгээ мэтгэлцээд нь явуулаач. Нэрийг нь цэвэрлүүлээч. Баримтуудаа гаргаж ирээч. Зоригтой байгаач. Монгол төрийн дүшин шиг шулуухан байгаач гэж та хүн цогт дотор сайдад хэлье. Тэгээ энэ бол хүүхний нэр төд талдж байгаа биш, энэ бол зарчмын асуудлыг бол хөндөж тавьж байгаа маа. Ингээд миний одоо гол үрээ бол гэрэл асаана гэсэн үрээтэй байгаа. Босрлын талбарт, эрүүл мэндийн талбарт, соёо сэтгэлгээний талбарт бүгдээр хамтдаа гэрэл асаацгаая. Залуучуудаа тултлан дэмжие. Бүгдээрээ хэтэрхийх намжрахгүй, популизмгүй сайхан амьдрья. Сонголт дэвт оролцоё гэж уриалж байна. За баярлаа. За баярлаа. Тэгээ яг өрсөлдөгч нэрээ дуудаад авчих юм уу? За тэгэхээр яагаад та бидний өвсөл Монгол ардын өвсөлт намыг энэ удаагийн сонгуульд дэмжих хэрэгтэй вэ гэдэг асуулаа тий. Тэгэхээр тий залуучууд бол. Тэгэхээр би бол нэг ийм л юм яриад байгаа. Би жоохон манай намынхан. Юу гэхээр энэ ажлын байрыг бий болох тал дээр улс өөрөө бодлого гаргаач. Тэгэхгүй бол одоо та нар нөгөө либерал зах зээлийн үед ингээд чадж байгаа нь ажлаа хийгээ яв гэд нэгдсэн одоо нэг зорилгогүй 3 сая хүн маань бол 3 сая тийшээ харах нь хаашаа ямарсан 30 тийшээ харчаад байна. Тэгэхээр итригээ нэг зүг рүү чиглүүлээ гэж. Тэгээ улс орны хөгжлийг яаж хэмжихгүй гэхэлэр тухайн өрхт байгалийн баялаг байна уу? Усад бий болсон баялаг хэрхэн яаж хуваарлагдж ийн гэдгээр хэдүүлээ хөгжлийн хэмжээ. Тэг бид бол яаж хэмжээд байна гэхэлэр одоо энэ гэр хоролд амьдарч байгаа орон сууцгүй байгаа хоёр өрөө орон сууц авахын тулд одоо 20 жил тухайн банкны хүнд хүлүүлж одоо банкны ажилтан болдог энэ тогтолцоог засъя. Энийг засахтаа бол ажлын байр бий болгох засъя гэж байна.
А тийм учраас бид нар одоо энэ бүтээн байгуулалтын том хөтөлбөр болох хотууд барих дотор бол энэ 450 мянган айлын орон сууцыг барих хөтөлбөрийг улсынхаа зорилго болгочихё. Ингийн бол гэр хорвоод амьдрдаг улсууд гэр хорвоод амьдрдаггүй улстай болох юм бол Монгол улсыг нэгд шат хөгжлөе гэж үзээд хэм бол дагаад энэ одоо эрүүл ахуй асуудал, утааны асуудал, боловсролын тэгш гарааны асуудал гэдээ маш олон зүйл шийдэгдэх юм байл. Тэгэхээр эхний ээлж нь бүх залуучтай ажилтаа болохын тулд яах нь вэ? Энэ том бүтээн байгуулалтын хөтөлбөрийг эхлүүлээ. Ингэснээр бид нар эдийн засгаа ч гэсэн одоо яах нь вэ? Дэмжиж тэлж өгөх юм байна гэж ингэж бодчих. За тэгээд өнөөдөр одоо энэ их хурлд байгаа одоо нэг нөгөө хэлэхэд одоо учрал гишүүн маань одоо тэр намын төлөөлөл болоо сууж байгаа. Бити бас эмзэглэрээ. Ер нь бол одоо энэ тодорхой сангууд дээр хууль бус зөвлүүдээр шийдвэрүүдийг гаргаж өөрсдөө одоо өөрсдөө зөвхөн боломж аваад байгаа энэ нөхцөлтэйг хариуцлага тооцоё л гэж. Энэ хариуцлага тооцоход бол одоо бас Нямбатар гишүүнтэйгээ хилцээгээд бас би мэтгэлцээнд орё гэдэг урих гээд байгаа. Нямбатар гишүүнээ ирж одоо өөрийнхөө одоо юунд нөгөө хийсэн үйлдэлтэй бас тайлбар тавиач ээ гэж одоо хэлэх гээд байна. За ингээд та бүхэн сонгуультай идэвхтэй болцороо гэж залуучтай одоо уриалъя. За надад бол өнөөдөр цэвэр агаарт гарсан юм шиг сайхан байна. Миний дуртай сэдвэр, тэгээ бидний бас энэ хайрладаг сэдвэр, тэгээ итгэж үнэмшдэг ирээдүйнхээ талаар бас энэ сайхан найз нөхдүүдтэйгээ залуучуудтайгаа ярьж хэлцэж юм урагшаа харсан өөдрөг юм хилцүүлэгт ороод маш их сэтгэл өндөр байна. Тэгээ бидний ирээдүй бол гэрэлтэй гээд харагдж байгаа. Энэ ирээдүйг аль нам эвсэл олох болсноос үл хамаарч энэ ажлыг үргэлжлүүлэх ёстой. Та миний хувьд өнгөрсөн хугацаанд чадах чинээгээр зүтгэсэн их хурлын чуулган дээр инновац гэж ярьсаар байгаад сүулдэ чи бити үлгэрийн юм яриад гэж би загнуулдаг байсан. 10 жилийн дараа бол инновац гэсэн гэж ярьсан хүн бол улиг домог сэдвийг ярьсан хүнд тооцогдно. TikTok application 14 тэрбум доллар хөрсөн гэхээр бити юу яриад байгаа чигээ те Stone гэдэг улс Skype-аар гарсан шүү гэхээр юу яриад байгаа чи гар утсны аппликейшнэр гээд тэгээд нөгөө нэг 8-ны гад нөгөө уулуурхаан бүтээгдэхүүн ч гэдэг юм уу зүгээр л нэг юм нэг ийм л эдийн засгийг бид нэр бас хүсээгүй шүү дээ. Тэгэхээр эдийн засгийг төрөлжүүлэх ирээдүй бол байна. А миний хувьд сонгийн архын дүүргийн 28 дугаар тойрогт нэр дэвшиж чинь эргээд уулзах нүүр хийсэн ажилтаа байгаа учраас нүүр бардам очсон. Манай сонгогчид нав маш их дэмждэг. Тэгэхээр надад бол ганц л хэлэх зүйл байгаа. Би бол итгэлийг алдахгүй зүтгэж ирсэн шиг үргэлжлүүлж ажиллаа хийн. Надад хийж хэрэгжүүлэх дуусгах шаардлагатай ажлууд бол байна. Хамгийн сүүлд өргөн барьсан тэтгэврийн хуулийг батлуулах хэрэгтэй байна. Үүнийг баялагийн сантаа нь ууж 3.2 сая иргэн эзэмшдэг хамгийн том санг байгуулна. Энэ сангаар дамжиж баялагийн сангадаа эдийн засгийн эргэлтэнд оруулж санхүүгийн зах зээлээ босгож эдийн засгийг төрөлжүүлж Монголын ард түмний эзэмшдэг тэтгэврийн сангаар бид нэр ирээдүгэ зөвөр тодорхойлно гэдгийг хэлмээр байна. А нэр дэвшигч нар маань мэтгэлцээнд хүн амьд ураад тах шиг байна. Манай Эрдэнэ бол бит хоёр шиг дебет суйртай хүмүүс болвол дүрмтэй мэтгэлцүүл хинтэйч мэтгэлцэж болно. Тэр дүрмгүй хүмүүстэй мэтгэлцэх хүн нөгөө 28 дотор байхгүй надад бол. Тэгээ ингээд баярлаа Dreamers нэгдлийн зүгээс зохион байгуулсан улс төрийн нам эвслүүдээс Улсын хурлын 2020 оны сонгуульд нийслэл хотын дүүргүүдэд нэр дэвшиж байгаа бүх төлөөллөдөө баярлаа. Тэгээд учрал маань өнгөрсөн 4 жил ганцаардсан байх шүү ард хүмүүс минь ээ. Тэгэхээр одоо ирэх 4 жил учралыгаа ганцаардуулахгүй тулд энэ 4 залуучуудыгаа тав хүмүүс дэмжээрэй сонгороо те. Улсын хурлын парламентд залуучууд хөгжил дэвшил ярддаг залуучууд инновац технологи хөгжлийг тодорхойлдог ийм дуу хоолойнуудыг өргөнөөр нь олноор нь бий болгоорой гэж та бүхнээс хүсмээр байна. Тэгээд бид бүхний урилгыг хүлээн авч хүрэлцээ ирсэн та бүхнийхээ сонгуулийн үйл ажиллагаанд бас амжилт хүсье.